үзэгчтэй харж байна. За хинтээ ангийн дэлгэр хаан сумын хөдөө арлын хөдөлмөрийн спорт уяжтын холбоо засаг даргын намын газар иргэдийн төлөөлөгчдийн хуралдаагаа хамтран зохион байгуулж өнөөдрийн хоёр зангид наадмын хурдан газрын уралдаанд газраас сугаларсан 44 хурдан шандас түмэн нөхөд өртгөөд төхөөрөмжөндөө одоо гүйцэд заахан урьжээ. За хурцилоо ихэцэн мөг Чингис хааны авраг их хөлгийн утга хинтээ ангийн дэлгэр хаан сумын хэрлэнгийн хөдөө арал зохион байгуулагдж буй ангийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан газар гарааны хаан зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Газраас сугаларсан 44 хурдан түмэн нөхөд газар дээрээс өдлөө гарч байгаа энэ хурдан хол газар бол хинтээ ангийн хэрлэн баян удаан сумын яач Эрдэнэтийн хурдан хол газар хэрлэн баян удааны нааданд айргийн дөрөв дурлалчаад давхар ягаар өнөөдөр ангийнхаа баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны азарганы уралдааныг мөрд одоо дөнгөж ирэнгүү чавхны чулуу шиг юм гарч ирээд хөдөллөөдөө үзэж штэ. За ари хэдэн газрынхаа наадад синкер хөдөлтэй үгээдээ сайхан бор халдсан газар гараад ирсэн хинтээ ангийн дэлгэр хаан сумын 3 дугааргийн сумын алдарт яаж инквирийн бор халдсан газар гуайн өнгөн дээр нь гараад ирсэн сайхан цавдар газар бол одоо хинтээ ангийн зэкэр вандал сумын аймгийн алдарт яаж Цэгмэтийн хат хотын үе хурлуулж байгаа Баян хонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт яаж Чулуун Батын хурдан цавдар гарч ирсэн уршилж байгаа харагдлаа. За өнгөн дээр хинтээ ангийн хэрлэн баян удааны Эрдэнэтийн хурдан хол газар хөтөлсөн хэвээрээ. За арын гурван газрын хамгийн заадалт нь хинтээ ангийн мөрөн сумын яаж мөнгө хотын хурдан соёолын хэр газар гараад ирсэн бол ари хэдэн газрын өнгөн дээр хинтээ ангийн дэлгэр хаан сумын аймгийн алдарт яаж Минжүүрийн Амгалан Баатарын хурдан хэр газар гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За хамгийн цаадалт нь ахиад одоо сайхан хэр газар одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Дэлгэр хаан сумын 4 дугаар өгийн сумын алдарт яаж Баян дүрэнгийн хурдан хар газар одоо гарч ирсэн уршилж байгаа. Дэлгэр хаан сумын 3 дугаар өгийн яаж Даваа сүрэнгийн хурдан хэр газар мөн одоо дээгүүрхэн сайхан гарч ирсэн уршиллаа. За ингээд морд одоо дөнгөж ирэнгүү дөнгө гарч ирсэн хэрлэн баян удааны Эрдэнэтийн хурдан хэр газаргандаар ари хэдэн газарганд дохож ирсэн байгаа. Монгол эмээлтэй хүүхэд унсан улаан хавцтай хүүхэдтэй сайхан буган алдраадраг бол одоо хинтээ ангийн дэлгэр хаан сумын аймгийн алдарт яаж Минжүүрийн Амгалан Баатарын хурдан хэр газаргын багмаа Сүхбаатар аймгийн Дүмэн зөвцмийн Монгол улсын тодмолтой Сайрын зүрэнгийн дөмөр өчрийн адууны өгшөлтэй ийм одоо хурдан газар байгаа. Энэ хэдэн газрын хамгийн адалт нь тод удаан ширхттэй үгээдээ зээ дадраг Дорнов аймгийн их эзэм яаж Гамбатын хурдан зээ дадраг гараад ирсэн уршилж харагдаж байна. Синкер зэжнэтэй энэ Баян дүрэнгийн хурдан газар 70 дугаартай мөрцөө өнөөдрийн нааданд үзүүрийн хэдэн газрын ард талаар гараад ирсэн уршилтаа. Дэлгэр хаан сумын 3 дугаар өгийн яаж Даваа сүрэнгийн хурдан хэр газар мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Хинтээ ангийн дэлгэр хаан сумын 3 дугаар өгийн сумын алдарт яаж инквири хурдан бор халдсан газар байгаа. Энэ хэдэн газрынхын өнгөн дээр сайхан халдсан газар дээр цаадаар нь ушуулдаж байгааг үзэгчтэй авсан харж байгаа. Хинтээ ангийн дэлгэр хаан сумын хэрлэн тооногийн үе хаач Чулуун Баатарын түмэн насны хурдан хонгор халдсан газар гарч ирсэн уршилдаа. Хамгийн наадлаар нь цэнхэр хөдөлтэй үгээдээ сайхан хэр газрыг ус одоо уршилж байгаа харагдаж байна. За ингээд арын газрынуудыг одоо үзэгчтэй авахындээ харуулж байгаа. Хамгийн наадалт нь энэ Чулуун Баатарын түмэн насны хурдан хүрэн газрыг нь ус одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. Ногоон өмдтэй үгээдээ сайхан хүрэн газрыг гараад ирсэн байгаа харагдаж байна. За энэ наадлаар одоо сайхан халиун газар гарч ирсэн Улаанбаатар хотын Баянгол дургийн үе Цэгмэтийн бат толгын хурдан халиун газар ус одоо үзүүрийн хэдэн газрын ардаар гараад ирсэн байна. За дэлгэсний харагдаад өнгөрсөн буур талсан газар хинтээ аймгийн дэлгэр хаан сумын үе төр зүргийн хурдан буур талсан газар мөн гарч ирсэн уршиллаа. За энэ хэдэн газрынхын өнгөн дээр хинтээ аймгийн Баян мөнгө сумын аймгийн алдарт юу Содмын Бацээгийн уян дээрээс мордсон сайхан хүрэн газрыг одоо 01 номертэй мордож ирсэн тэр гараад ирсэн уршилж харагдаж байна. Ноон зүүн нэмнэтэй сайхан хонгор газрыг бол хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 2 дуургийн уяас Батнасангийн хурдан хонгор газрыг бас одоо гараад ирсэн уршиллаа. За том үгүүдтэй сайхан хүрэн газрын 3 дуургийн уяас Инх тайвны хурдан хүрэн газрыг бас одоо дээгүүрхэн сайхан гарч ирсэн байгаа харагдлаа. За хинтээ аймгийн дэлгэр хаан сум гэдэг бол яахан аргагүй бас одоо Монголын хурдан мөрдний дүүгэнд бол одоо алтан үсгээр тэмдэглэгдэн үлдсэн ийм одоо сайхан нутаг байгаа. Өдгөөгөөс 27 жилийн өмнө уу 1990 онд Монголын улс төвчөө хэмээх хөлгөн экспортоор зохиогдсны 750 жилийн өмнө барьсан ингээд наадам хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж хотол чумэн хурдан шуулсан өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байна. За тэр бол одоо монголчууд хөдөө хэр анхудагаан одоо наадсан хамгийн том наадам нь байлаа. За энэ хэдэн газрын өнгөн дээр одоо сайхан хэр газар гараад ирсэн уршилж харагдаж байна. За энэ бол одоо 4 дугааргийн үе яаж Түмэн насны одоо хурдан хэр газар байна. 4 дугааргийн үе Чулуун Баатарын Түмэн нас гэдэг үе яаж 3 газрыг мордуулж байсан халдсан газрыг нь үзүүрийн хэдэн газрыг нь гарсан байгаа. За энэ хэдэн газрынхын өнгөн дээр хинтээ ангийн Баян утга сумын аймгийн алдарт яаж Баатарын хурдан хүрэн газар гарч ирсэн Баян мөнгө сумын аймгийн алдарт яаж Содмын Бацээгийн уян дээрээс мордсон хурдан хүрэн газар одоо гарч ирсэн байгаа. Дэлгэсний харагдаж байгаа синкер зэжнэтэй буур талсан газар хинтээ ангийн дэлгэр хаан сумын төр зүрийн хурдан буур талсан газар юм байгаа юм. За цаадлаар нь Улаанбаатар хотын Баянгол дүүргийн Цэгмэтийн бат толгын хурдан халиун газрыг бас одоо дээгүүрхэн гараад ирсэн уршилж харагдаж байна. За өнгөний язгнуудыг одоо тун утгаар харуулна. Энэ хамгийн наадлаар нь улаан хамгаалтын малгайтай үгээдээ сайхан хонгор газар гарч иржээ. Энэ бол одоо хинтээ ангийн дэлгэр хаан сумын 7 дугийн үе яаж Инкватрийн бодор эрдний хурдан хонгор газар гарч ирсэн уршиллаа. Хязгаарлан үрээ сумынхаа нааданд харагдаа өнгөрсөн жил газарган соёолын айргийн дээр дурталсан өнөө жил одоо 6 настай хавчиг газаргын байгаа юм үзэгчтэй. Энэ хэдэн газрын өнгөн дээр жижигхэн үгээдээ сайхан задрайлалтай хол газар гараад ирсэн уршилж харагдаж байна. Хинтээ ангийн дэлгэр хаан сумын 4 дугаар аймгийн алдарт яаж Ловсон Балтангийн хурдан хол газар гарч ирсэн уршилж харагдаа. За энэ хэдэн газрынхын өнгөн дээр мордэрдэнгүүд өнгөлөө гарч ирсэн хэрлэн баян улааны Эрдэнэтийн хурдан хол газар гарч ирсэн байна. За өнөөдрийн наадмын одоо өмнөх өдрүүдэд
хурамсгалын хур харьсан аргагүй одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж байгаа. 1990 оны Монголын улс төвчөөний 750 жилийн Хинтэнгийн дэлгэр хаан сумын малтан ард Монгол улсын мандаа байж хөхийн сүрэн хурын хурдан босоо хэр азраг түрүү магнад хурлаж түмний ихийн алтан жолоо өргөж хойдон жил нь ардын хэсгэлийн 70 жилийн он барьсан гэд наадам буян тухайгийн бууралдан жил бас одоо хол сайхан дөрүүлэн ирж түмний ихийн алтан жолоо өргөж өсөн ийм одоо сайхан дөгтэй сүрэн хурын босоо хэрийн үлгийн нутаг гэдгээр нь бол одоо Хинтэнгийн дэлгэр хаан сум алдартай энэ одоо сайхан нутаг байгаа. За ингээ хэрлэнгийн хөдөө харалтай өнөө жил ангийнхаа баруун бүсийн хурдан мөрдийн уралдааныг амжилттай сайхан зохион байгуулж азарганы уралдааны хөнгөн дээр аймгийн алдарт байж Минжүүрийн амгалан баатарын хурдан буган алтраасаар гараад иржээ. Шүтлэнрээ Хинтэн аймгийн Баян мөнгө сумын 80 жилийн он барьсан гэд наадам түрүү мөнгнээ дурдж байсан. За дэлгэр хаан сумандан бол одоо олон дөрүүлж яригдсан ийм одоо хурдан өмнөх байгаа. За дархны бүсийн уралдаан аман үзүүлээд Баян азаргын бүсийн уралдаанд хол дөрүүлж байсан юм байгаа юм. За энэ хэдэн азаргын хөнгөн дээр гараад ирсэн халдсан азарг бол одоо сумынхаа наадам нэг дөрүүлж нэг аман үзүүлсэн. Хинтэн аймгийн дэлгэр хаан сумын хэрлэн тооногийн уяа Чулуунбаатарын түмэн насны одоо хурдан хонгор халдсан азар гараад ирсэн байна. Баян хонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт уяа Чулуунбаатарын хурдан завдар азаргыг Хинтэн аймгийн Зэггэр мандал сумын аймгийн алдарт уяа Цэгмэдийн хад баатар ууж урдлуулсан юм байгаа юм. Энэ хэдэн азаргынх нь өнгөн дээр одоо гараад ирсэн жижигхэн хул азарг бол одоо Лувсан Балдангийн хурдан хул азарг гарч ирсэн уршилтаа Хинтэн аймгийн дэлгэр хаан сумын уяач инквири хурдан бүр халдсан азарг Хинтэн аймгийн Жаргалтаан сумын уяачтай холбооны нааданд аярагдж ирсэн юм одоо хурдан азарг юм байгаа юм. За энэ хэдэн азаргын өнгөн дээр явсан энэ нөгөө Жаргалтааны уян дээрээс марцсан сайхан зээл азарг бас одоо гарч ирсэн байгаа харагдлаа. Чулуунбаатарын түмэн насны хурдан хэр азарг бас одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За цэнхэр уцтай хүүхэдтэй мэдэн том хүүхэд унсан сайхан хэр азарг бас одоо энэ хэдэн азаргын өнгөн дээр одоо гарч ирсэн уршилж харагдлаа. За энэ хэр азарг ч одоо юусэн бэлээ. Ар дээр нь одоо сэж сайхан бор хонгор азарг бас одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За Хинтэн аймгийн дэлгэр хаан сумаас хөхийн сүрэн хурын босоо хэр азаргаас гадна 1951 оны ардын хэсгэлийн 30 жилийн он барьсан гэд наадам Хинтэн аймгийн дэлгэр хаан сумын уяаж онгороо хэмээх мөнгөний лувсан дөржийн хурдан хул азарг аяргийн давдурдаад тэр жил одоо хар мөрн улсын хөлсөн гэд наадам түрүү мөнгнээ дурдж байсан ийм одоо сайхан дууг байдаг. За мөн одоо хөхийн сүрэн хурманлагийн одоо хурдан ногоон азарг нь 2000 оны өвгөн үений одоо наадам түрүү мөнгнээ дурдсан байдаг. 1999 оны боржин наадам мөн одоо түрүү мөнгнээ дурдж 2001 оны Монголын шигнэ хурдан барьсан их хурд уралдаанд аяргийн дөрөв дурдж улсын хөлсөн гэд наадам 6 дурдсан түүхэн амжилт осоо байдаг. 2003 оны боржин шиг наадамд энэ Хинтэн аймгийн дэлгэр хаан сумын мөрөн спорт уяачны холбооны тэргүүн асан намхан лог зүрэнгийн хурдан саар лазраг бас одоо аяргийн дөрөв дурдж байсан түүхэн баримт байдгийн байгаа юм. За 99 оны боржин шиг наадамд өвгөн үений одоо тэр даншиг их барьсан гэд наадам түрүү мөнгнээ дурдсан хөхийн сүрэн хорийн хурдан ногоон азаргыг түрүү мөнгнээ дурдж байхад нацаг дөрчийн хараг азараг бас одоо ам хүзүүн дурдж 99 оны боржин шиг наадмын азарганы уралдааны түрүү ам хүзүүг одоо дэлгэр хаанчууд хүрдэж байсан дүүхтэй. За ингээд хурдан азаргыныхаа уралдааны дайлбарт буцаад орцгоо энэ хэдэн азаргыныхын өнгөн дээр шар хувцастай хүүхэдтэй сайхан хул азарг гараад ирсэн байгаа. Хинтэн аймгийн дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж Намингийн баасан докторийн хурдан хул азарг гараад ирсэн бол 7 дугийн уяаж Инкватрын болор эдний хурдан хавчиг хонгор азарг дүүний ард алдараа гарч ирсэн байна. За энэ хонгор азаргны төрсөн хул мөрөн одоо өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 9 дурдсан Инкватрын төр болтын хурдан хул мөрийг одоо үзэгч та охин бол амдахгүй сайн мэддэг баг. Өнөө жил Дүнжин гэрийн хурд уралдаанд 32 дурдсан байгаа. Энэ хэдэн азаргны хамгийн ард талд нь Хинтэн аймгийн дэлгэр хаан сумын 3 дуурайгийн сумын алдарт уяаж Инквири хурдан бүр халдсан азарг гараад ирсэн байгаа. Энэ хэдэн азаргын өнгөн дээр Чулуунбаатарын түмэн насны хурдан хүрэн азарг гарч ирсэн бол аймгийн алдарт уяаж Лувсан Балдангийн хурдан хул азарг түүний ард талдаар байгаа. За ингээд үзүүрийн хэдэн азарганы ард дээр явдаг азаргнуудыг одоо үзэгч та охиндоо захин харуулж байгаа. За баяр наадмын өмнөх 4 өдөр дараалсан одоо зөөлөн шиврээр орсон байгаа. Үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулаг газар чигтэй газар татвартай мордын тэмрийг аргагүй одоо шалгаж байгаа. За Хинтэн аймгийн дэлгэр хаан суманд 1990 онд одоо тэр Монголын улс орчны 750 жилийн он барьсан гэд наадам зохион байгуулагдсанаас гадна 1996 онд одоо хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаан зохион байгуулагдаж байлаа. Төв аймгийн мөнгөн мөрд сумын уяаж Батхуйгийн хурдан алтраасаар азарганы уралдаан түрүү мөнгнээ дурдж байсан ийм одоо сайхан алтан дэвжээ. За үнэхээр бас одоо хүлэг мөрөн уралдаж байгаа шүү дээ. Ийм сайхан хөндийгөр мөрд нь одоо уралдаг өргөн дэлгэр одоо сайхан наадмыг зохион байгуулдаг алтан сайхан дэвжээ бол одоо дэлгэр хааны дэвжээ юм байгаа юм. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хээр азраг бол одоо Хинтэн аймгийн мөрөн сумын уяаж Мөнхбатын хурдан хээр азраг байна. Соёолын хээр азраг байгаа. Сумын наадмын 2 дөрөв нэг харагдсан юм одоо хурдан азраг байгаа. За цээжнээдээ сайхан хул азраг гараад ирсэн байгаа. 23 номер одоо үргэлжлэл дээр хараахан бүртгэдэг юм байна да. Түүний ард тал дээр Баян хонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт уяа Чулуунбаатарын хурдан завдар азраг өнөө жил Говьалтай аймаг зохион байгуулагдсан засгийн газрын хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд хөдөлж уралдаад байсан ийм одоо хурдан азраг байгаа. Дэлгэсний харагдаж байгаа халдсан азраг бол одоо Хинтэн аймгийн дэлгэр хаан сумын 4-р үгийн уяаж Чулуунбаатарын түмэн насны хурдан хонгор халдсан азраг. За энэ бол одоо дэлгэр хааны ямган одоо юм байна да. Сумынхаа наадманд
нэг төрүүлж нэг амаа үзүүлсэн ийм одоо хурдан газар байгаа. За ингээд хурдан газрын хурдааны холхон сайхан хөтлөөд байгаа энэ сайхан богн алдар газар бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын аймгийн алдар туяаж Минжүүрийн Амгалан баатарын хурдан хэр газаргаа. За Хинтээ аймгийн Баян мөнгө сумын 80 жилийн өн бэр зингэл наатанд бол одоо шүтлэн үрээ төрүүлсэн тэр цаг мөчөөс хойш одоо аймаг сум орн нутагтаа арга байхгүй одоо олон төрүүлж харагдсан ийм одоо завтайхан хурдан дүмнийх юм байгаа юм. За ер нь одоо энэ Хинтийн Дэлгэр хаанаас одоо хөгийн сүрэн хоргийн босоо хэр газарганы одоо дараагаар гарч ирсэн хурдан сайхан дүмнэг гэх юм бол одоо Минжүүрийн Амгалан баатарын хурдан хэр газаргыг хэлж олноо. Сүхбаатар аймгийн дүмэн зөв сумын Монгол улсын толгомдоо байж Саяри сүрэнгийн төмөр өдрийн атууны угшилтай ийм одоо хурдан газар. За Хинтийн дархны одоо хаврын бүсийн хурдан бөртийн хурдаанд ам үзүүлээд давхар ягаар Баян газрын бүсийн хурдаанд бол хол төрүүлж өсөн ийм одоо хурдан газаргаа. За ингээд ард дээр нь дөрвөн газар гараад ирсэн байгаа. Ахаад одоо харин хэдэн газрынх нь өнгөн дээр одоо хүрэн газар нь гараад ирсэн байна. Чулуунбаатарын төмөн нас гэдэг залуу одоо халдсан газрын дархин дурлаад байгаа. Хүрэн газар нь одоо 6 дараа гараад ирсэн уршаалаа. 70 дугаар тамирсан Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дуурайгийн уяаж Баян дүүрэнгийн хурдан хараацраг байгаа. Түүний ард тал дээр нь одоо Инкватрын болоор эрдний хурдан хавчиг хонгор газар гараад ирсэн байгаа. Инквари хурдан бор халдсан газар энэ дэлгэцний харагдаж байгаа хол газар бол одоо додоод угийн уяаж Номингийн Баасан докгийн хурдан хол газар гарч ирсэн байгаа харагдаж байна. За аймгийн алдар туяа Ловсон Балтангийн хурдан хол газар гарч ирсэн. Орногоо аймгийн Ихэд сумын уяаж Гамбатын хурдан дээр засаг хамгийн ард талд гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ наадлаар яваад шар цамцтай үгээтэй жаахан хүрэн газар бол одоо арайхан танигдахгүй газар яваад хүүхдийг номерууд одоо бүртгэл дээр үртгэдэг ийм газар байгаа харагдана лээ. За тэр дунд одоо шар цамцтай үгээтэй ахаа сайхан хараацраг гараад ирсэн байна. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4-р үгийн уяаж бэлэг сайхны хурдан хараацраг гарч ирсэн байна. Хинтээ аймгийн Баян мөнгө сумын аймгийн алдар туяаж Содмын Батцээгийн хурдан хүрэн газар Улаанлоо нэмнэтэй гараад ирсэн байгаа. За Номингийн Баасан докгийн хурдан хол газар өнгөн дээр нь яваад байгаа цэнхэр утастай үгээтэй сайхан цагаан бор газар бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 3 дуурайгийн сумын алдар туяаж Инквари хурдан бор халдсан газар юм байгаамаа. За энэ хоёр газрынх нь өнгөн дээр бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж Инкватрын болоор эрдний хурдан хонгор газар гараад ирсэн байгаа. Өнөө жил одоо 6 настай хурдан хонгор газар хязгаарлан соёлондоо сумынхан бэлсэнгат нааданд хайрыг дэчсэн ийм одоо хурдан газар байгаа. Өнөө жил одоо хайрагдах юм бол Дэлгэр хаан сумынхан бэлсэнгат нааданд 3 жил дараалан хайрагдах ийм одоо сайхан алтан боловчтой газар өнөөдрийн нааданд Гарваатын багцаагаар гарч ирсэн одоо уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За ямар ч одоо хөндлөнгийн доосгүй ийм сайхан наадам Хинтээ аймгийн Дэлгэр хаан сум Ихэзэн мөгөж Чингис хааны аавар хөлгийн нутагт одоо зохион байгуулагдаж Хинтээ аймгийн Баруун бүсийн хурдан бэртийн хурдааны алдарганы хурдааны 7-8 бүрэн дээр яваад байгаа алдаргануудыг харуулж байгаа. Наадад нь одоо цээж нэтэй сайхан бор хонгор газар гараад ирсэн байгаа. Энэ бол одоо 23 номертой мордсон бүртгэл дээр бүртгэдэг юм байлаа. Хинтээ аймгийн гал шар сумын уяаж за энэ нөгөө нэг донон зэгмэд байгаа хөө гисэрживийн хурдан хонгор газартай тун адилхан хийстэй ийм одоо алдарга байна даа. За цаадалд нь одоо сайхан хүрэн газар гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Чулуунбаатарын төмөн насны хурдан хүрэн газар гарч ирсэн байгаа. Төмөн нас гэдэг залуугийн уян дээрээс одоо 3 газар мордсон байгаа. Халдсан газарга энэ хэдэн газарганы өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа. За Дэлгэр хааны унган атуу байгаа. Дэлгэр хаан сумаас одоо хөгийн сүрэн хорийн босоо хэр газар ардын нэрийг хоёр сингэл наатан буян тухайгийн буурал дамжид хан уулын артан дуудын өвөнд хүлгийн алтан жолоо өргүүлж Монголын хурдан мөрний дүүхэд нэгэн зүүнж гандгааргүй амьд төшөө босоосон ийм одоо сайхан түүхийн үлгийн нутагтай энэ одоо сайхан нутгаас төрөн гарсан ийм одоо түмэн нэгтэй сайхан нутаг байгаа. За түүний ард талд цэнгэр цэжнэтэй сайхан хээр газар гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн мөрөн сумын уяаж мөнгө хотын хурдан соёлын хээр газар гарч ирсэн байна. Хинтээ аймгийн цэнгэр мандал сумын аймгийн алдар туяа цэгмэдийн хад баатрын үжирлүүлж байгаа. Баян хонгор аймгийн Жиротон сумын алдар туяа аймгийн алдар туяа Чулуунбатын хурдан завдраа одоо энэ хэдэн газрын хамгийн ард тал дээр байгаа. Монголын мөрөн спорт уяжтын холбооны 20 жилийн өн бэрсэн гэл наатан мөн одоо сайхан дарахын дураалаад байсан мөнгөн мөртийн наатанд одоо олон дөрвөж харагдсан. За ер нь одоо Хинтээ аймгийн Цэнхэр мандал Жаргалтаа Төв аймгийн Баян Дэлгэр мөнгөн мөрт Багнуур зэрэг одоо Залгаа аймгийн сумдуудынхаа наатанд олон дөрвөж харагдсан ийм одоо хурдан газар байгаа. Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын Сэдэн Сүтнэм гэдэг хүний одоо унган одоо байгаа. Эцэг нь бол одоо 1990 оны Монголын улс орчооны 750 жилийн яг энэ дуун дээр одоо төрүүлж байсан Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын ишийн цэвтэр халдсан газарганы угшилтай ийм одоо хурдан газар байлээ. За ингээд хурдан газрын хурдааны өнгөн дээр Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын аймгийн алдар туяаж Минжүүрийн Амгалан баатарын хурдан алдар газраа хөтөлсөн хэвээрээ. За ам хүзүүн дээр нь бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4-р үгийн уяаж Чулуунбаатарын төмөн насны хурдан хонгор халдсан газар гарч ирсэн байгаа. За ард дээр нь яваад хоёр газрын наадлынх нь хоёр газар бол одоо Хинтээ аймгийн мөрөн сумын уяаж мөнгө хотын хурдан соёлын алдар газар гараад ирсэн одоо уршилж байгаа. Түүний заалаад Баян хонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдар туяаж Чулуунбатын хурдан завдраа газрыг Цэнхэр мандал сумын аймгийн алдар туяаж Цэгмэдийн хад баатраа уйшрлуулж байгаа. За өнгөн дээр гараад ирсэн Монгол эмээлтэй үгээтэй сайхан богон алдар газар бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын аймгийн алдар туяаж Минжүүрийн Амгалан баатарын хурдан богон алдар газаргаа. За шүтлэн цагаас хойш аймаг сум орон нутагтан бол одоо нэг 30-аад хайрагд төрүүлээд байгаа ийм л одоо хурдан сайхан дүмнэгтэй. За аргагүй л бас
одоо тэр хөгийн сүрэн мөрийн босоо хээр азрагны одоо эргэн нэрсэн сайхан хойд төр гэх юм бол одоо хинтээ аймгийн дэлгэр хаан сумын Минжүүрийн Амгалан баатрын хурдан хээр азрагыг бас одоо хэлж болно доо. Зөв үеэтэй байх юм бол зугтаасаар угаал төрүүлдэг азраг юм байгаа юм. За харин хэдэн азрагын өнгөн дээр хинтээ аймгийн дэлгэр хаан сумын дөрөвдүгээр үеэ Түмэн насны хурдан хонгор халдсан азраг хэвээрээ. За ар дээр нь Баян хонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдар туяа Чулуун баатрын хурдан завьдар азраг. За мөн одоо Мөрөнгийн мөнгөтийн халтар азраг байгаа. За нөгөө 23 номертой морсон сайхан хул азраг аяргийн дөрөвдөр гараад ирсэн бол Чулуун баатрын Түмэн насны хурдан хүрэн азраг аяргийн давтар байгаа харагдаж байна. За хинтээ аймгийн дэлгэр хаан сумын Додоод үгийн уяаж Инкватрын бодлоор эрдний хурдан хонгор азраг гараад ирсэн байгаа. Аймгийн алдар туяа Лувсан болтонгийн хурдан хул азраг гарч ирсэн. Хинтээ аймгийн Баян мөнгөсмийн аймгийн алдар туяа Содмын Бацаагийн уяаны сайхан хүрэн азраг бас одоо гарч ирсэн уршилж байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа хул азраг бол хинтээ аймгийн дэлгэр хаан сумын Додоод үгийн уяаж Намгийн Баасан дэргийн хурдан хул азрагын байгаамаа. Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 2 дугаар уг нь бол одоо Додоод уг. За 1-р угийн Авраг баг гэдэг байхаа. 4-р угийг нь бол одоо Хэрлэн доон уг гэдэг шиг санагдаж байна. За аргагүй бас одоо хинтээ аймгийн дэлгэр хаан сум гэдэг бол одоо Монголын хурдан мөрний дөвгөнд одоо тод усгаар тэмдэглэгдэн үлдсэн ийм сайхан нутаг гэдгийг үзэгчтэй ахундын одоо түрүүн дуулгасан байгаа. 1997 онд өвгөн нийний дэжиг наадсан Хөгийн сүрэн морийн хурдан ногоон соёлон бас одоо түрүүн мөрөд хурдалж байлаа. За улсын их хурцангад нааданд бас одоо 2002 онд оюун гэрлийн хурдан зээрдэг аман хүзүүнд хурдалж байсан санагдаж байна. Төрсөн халтан гэрлийг нь хурдан шаргадаг 2004 оны улсын их хурцангад нааданд аяргийн дөрөв хурдалж байсан байгаа юм. За энэ дэлгэсний харагдаж байгаа хонгор азраг бол Хязаалан соёлондоо сумынхан бэрцангад нааданд аярыг алдааг байгаа. Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын Додоод угийн уяаж Инкватрын бодлоор эрдний хурдан хонгор азраг гараад ирсэн байгаа. За хинтээ аймгийн Мөрөн сумын уяаж Мөнгөтийн хурдан хээр азраг хамгийн наадалд нь байгаа. За мөрөн чөсөл одоо аргагүй хурдтай сайхан нутаг л да. Сүүлийн 2 жилийн Монгол төрийн их хурцангад наадмын их насны мөрдийн уралдааны түрүү мөнгнээ бол одоо мөрөнгөөс тодорхой байгаа гэдгийг үзэгчтэй ахын мэднэ. За яг одоо маргааш өдөр бол ардын төрийн их хурцангад наадам, үндэсний их хурцангад наадам эхлэн ингээд ардын төрийн их хурцангад наадмын жаргалтын дэлгэрээ илгөө гიშгсэн энэ сайхан цаг мөчид хан хинтээ аймгийн дэлгэр хаан сум их эзэн мөнгө Чингис хааны авраг үлгийн нутаг хинтээ аймгийн Хэрлэнгийн хөдөө арал зохион байгуулагдаж буй аймгийн мөрөн мөсийн хурдан мөрдийн уралдааны азрагны уралдааны өнгөн дээр дэлгэр хаан сумын 4-р үгийн уяаж Чулуун баатрын Түмэн насныгийн одоо хурдан хонгор халдсан азраг гарч ирээ хөдөлдөө. Гарсан цагаас эхэлж хөдөл зурласан Минжүүрийн Амгалан баатрын хурдан буган алтар азраг одоо аяргийн дөрөв дээр байгаа. За аяргийн урав дээр хинтээ аймгийн Мөрөн сумын уяаж Мөнгөтийн хурдан хээр азраг гараад ирсэн бол аман хүзүүн дээр нь Баян хонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт уяаж Чулуун баатрын хурдан тавьдар азраг гарч ирсэн. Эцэг далаараа одоо яг энэ дугуун дээр 1990 оны Монголын улс төвчөөний 750 жилийн ойд аяргдэж байсан азрагны удам могшил орчихсон ийм одоо хурдан сайхан дүмнийх юм байгаа юм. За өнгөний зээр дасарч өнөөдрийн нааданд одоо дүүрэн сайхан хоолтой морцсон зөвхөн уяатай байгаа азраг шиг байна да. Хоёр чих одоо үе үеийн алсыг салбиж хараад байгаа. Язган талаар хайгаад байгаа юм байхгүй хэрнээ арийнхын азрагнуудын аясаар сайхан уралдаад байдаг ийм одоо азраг байгаа харагдаж сумынхаа нааданд нэг дөрүүднийг харагдсан. Дэлгэр хаан сумын одоо унаган адуу байгаа. Хэрлэн хоолнууд уулын одоо унаган адуу юм байна да. За энэ бол одоо хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4-р үгийн уяа Чулуун баатрын Түмэн насны хурдан хонгор халдсан азраг. За энэ дэлгэсний харагдаж байгаа буган алтар азраг бол одоо Минжүүрийн Амгалан баатрын хурдан буган алтар азраг. За арга байхгүй одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж аригдсан зөв үеэтэй байсан бол одоо ер нь зугтаасаар угаал дөрүүлдэг азраг өнөөдрийн нааданд хүүхэд нь арай жоохон гамгүйхэн ончмуудаа хүүхэд нь ер нь эргэж хараадлага үедээ байгаа харагдаж байсан. Тэгээд гарын 3 азраг нь одоо нэвтээрээд өнгөрч шиг боллоо. За ингээд хинтээ аймгийн хөдөө арлын хөдөө мөрөн спорт уяачдын холбоо түүний дэргүүн Батэрдний анх бат заман одоо сумын засаг дарга оюун бэлгийн анх бат иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Баясгалан нарын одоо хамтран ивент этгэн зохион байгуулж буй аймгийн мөрөн мөсийн хурдан мөрдийн уралдааны хурдан азрагны уралдааны өнгөн дээр хинтээ аймгийн дэлгэр хаан сумын уяаж Чулуун баатрын Түмэн насны хурдан хонгор халдсан азраг хөдөлсөн хэвээрээ Амгалан баатар алдартын хурдан буган алтар азраг аяргийн дөрөв дээр байгаа. За Инкватрын бодлоор эрдний хурдан хонгор азраг аяргийн давтар гараад ирсэн аймгийн алдарт уяа Лувсан болтонгийн хурдан хул азраг 6 дээр байгаа. Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын 3 дугаар үгийн сумын алдарт уяаж Инквирийн хурдан бүр халдсан азраг Додоод дээр гарч ирсэн одоо 7 азраг одоо мэдээ сэрэгхэн салсан байгаа. За дэлгэр хааны энэ автан дэвжэн дээр аргагүй бас одоо их наадам зохион байгуулж юмар ийм одоо сайхан нутаг юм аа. За ер нь одоо Монголын шил хурдан мөрдийн их хурд уралдаан засгийн газрын бүсийн уралдааныг одоо энэ сайхан автан дэвжэн дээр зохион байгуулж юмар ийм одоо сайхан алтан дэвжээ бол одоо хинтээ аймгийн Дэлгэр хаан сум байдгийн байна. За ингээд одоо үзэгчтэй охиндээ үзүүрийн азрагнуудыг тун утгагүй сайхан харуулнаа. Үзүүр дээр бол одоо 3 азраг хийсэн байгаа. Дөрөв дээр хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын аймгийн алдарт уяаж Минжүүрийн Амгалан баатрын хурдан буган алтар азраг гарч ирсэн уршилж байгаа. Түүний ард талаар хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж Инкватрын бодлоор эрдний хурдан хонгор азраг гарч ирсэн уршилж байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 3 дугаар угийн уяаж Инквирийн хурдан бүр халдсан азраг. За мөн одоо 4 дугаар угийн аймгийн алдарт уяаж Улсан болтонгийн хурдан хол азрагнууд байгаа. За өнгөний азрагны байр солигдчихэ. Цэгмэдийн хат баатын хужир
тулж байгаа. Баян хонгор аймгийн жаргалан цумын ангийн алдарт байж Чулуун Баттын хурдан цэнтрээс хонгор халдсан газрын саагуур нэг одоо хөшөөлдөж ирээд эргээд хонгор халдсан газрыг нь одоо хөшөөлгөж байгаа харагдаж байна. Айргийн урав дээр Хинтээ аймгийн мөрөн сумын байж Мөнх хотын хурдан хээр газар гараад ирсэн байгаа. За өнгөний халдсан газрыг хүүхэд нь одоо хоёр талаар нь гойдож аваад энэ газрын хэвгээ дээр одоо харийнхын газар нь одоо зэрэн таслан мөнгөтэй болоо явчих шиг боллоо. Үүдэн өмрөөрөө гараад ирсэн байгаа. За ар дээр нь яваад байна. Цэгэлдийн хад баадрын хурдан цавдар халдсан газрыг одоо том жижиг олон уралдаанд дөрвөж харагдсан. Аргагүй содоо хурдан газар та өнөө жил говь алтай аймаг зохион байгуулагдсан. Засгийн газрын хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд морд эргээд бас одоо сайхан зарлуулж оролдож байсан. 15 онд Уяшдын холбооны 20 жилийн үед мөн одоо сайхан зарлуулж оролдоод байсан. Ийм одоо хурдан газар юм байгаа юм. За түүний ардал дээр одоо баг насандаа сумынхаа нааданд 2 дөрөвлөнийг яригдсан Хинтээ аймгийн мөрөн сумын Мөнх хотын хурдан хээр газар гараад ирсэн бол за тэгнэ халдсан газар бол одоо газрын хэвгээ дээр хүүхэд одоо айхтар сайн ундаг хүүхэд байна. Хоёр талаар нь одоо шавхарж яваатай арга хайдан газарнаас тасалсан байгаа. Ер нь одоо хоёр чиг мөнгөд аршаага одоо чанга уршаага хатгаж алсыг харж оролдог том хурдан газар байгаа харагдаж байна. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяач Чулуун Баттын Дүмэн насны хурдан хонгор халдсан газар төрүүлэн ирж түмэн олныг байсаар тод магнаа торгон жодоо өргөлдөө. За ингээд аймгийнхаа баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд Хинтээ аймгийн Дэлгэр хаанчууд Алдрааныхаа дөрөвгөртэй аман хүзүүнд Баян хонгор аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт яа Чулуун Баттын одоо хурдан цавдар хурдталлаа. Хинтээ аймгийн мөрөн сумын яач Мөнх хотын хурдан хээр газар айргийн урал хурдталлаа. За айргийн дөрөв Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Долоо дугийн уяач Инкоатрын болор эрдний хурдан хонгор газар 3 жил дараалан инхо сумынхаа нааданд дарагдлаа. За арын дөрвөн газар нь одоо яг холбоотой байгаа хамгийн баруун галдаад нь Номингийн баасан давхны хурдан хол газар орж ирж байна. Сумын алдарт байж Инкоирийн одоо хурдан бор халдсан газар байна. Аймгийн алдарт байж Ловсон Балтангийн хол газар за ингээ Номингийн баасан давхны хол газар айргийн тав Инкоирийн бор халдсан газар 6 Ловсон Балтангийн одоо хурдан хол газар 7 дордож Минжүүрийн Амгалан баасан хурдан газар гарсан цагаасаа хөтөлсөөр байгаа 8-д ордоллаа. За 9-д одоо хурдан халдсан газрыг араахан дамжинсангүй. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Бэлэг сайхны хурдан хар газар 10 дурлалж байна. Чулуун Баатрын Түмэн насны хурдан хөрөн газар тархин дурлаад байсан 11-д дурлаллаа. За 23 номертой мөрдсөн хонгор газар орлоо 39 номертой мөрдсөн хар ногоо газар хоёулан одоо бүртгэл дээр бүртгэдэг газаргнууд байлаа. За Дорногов аймгийн Ихэд сумын Гамбаттын хурдан зэр засаг энэ хэдэн газрын өнгөн дээр ороод ирэх шиг боллоо. За нөгөө Хинтээ аймгийн Баян мөнгө сумын Содны Бацгийн уяаны сайхан хүрэн газар бол одоо 20-ийн багтаагаар орж ирэх шиг боллоо. За инхөө Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумнаас зохион байгуулагдсан аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан газрын уралдаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. Виномаа өгтөө баасан тохино. Винатас авсан юм аа. Хоёр туралтай. Ордом нь актер орж байгааг юм. За намайг Хинтээ аймгийн Зэхэр мандалсан яриад бүс алдарт байж Хадбаатар гэж юм байна. Энэ Хинтээ Зэхэр мандал Цэдэн Содом гэдэг үний унгаад 750 жилийн үед шүдлүүрээ ам үзүүлж тэр газар нийтвэл тийм өгчтэй байгаа. Сумын наадмуудаар л аригжсэн да. Тий. Мөнгө мөртөө 90 жилд соёл үрээ ам үзүүлж байсан. За тэгээд сумдуудын наадмаар ариг. За 5-6 ариг зарцсан байна. Оо тэгэлээ. Би Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяач Болор Эрдэнэ гэж юм байна. Хонгор газар миний унаг газар юм байна. Тэгээд эцэг нь манай ах Памбаг гэж хүний хонгор газар гэдгийг. Тэрний төл. Тэгээд өөрөө одоо гагч газар. Тий. За урд амжилт нь хязаалан суманда 5 дороод нодлон соёлон 4 дороод тэгээ бас 5 жижиг наадмаар бас 4 тоо аригцаа. Би Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4-р агуу Түмэнсдэг явж байна. За удам хөгжлөг гэвэл энэ одоо би ойрын хамаатан Борко найзаас хамаатан найзаас 2-3 жилийн өмнө хөдөлж авсан азар байгаа. Тэгээ суманда нэг ам үзүүдэд нэг төрүүлчихэд тэгээ энэ жил хахад төрүүлж байгаа азар байна. Энэ анхны уяа байна. Тэгээ анхны уяагаар сумдаа төрүүллээ. Сайхан нутгийн орон нутгт цогон байгуулж байгаа үсгийн нааданд азар төрүүлсэнд баяртай байна. Hãy subscribe cho kênh Ghiền Mì Gõ để không bỏ lỡ
За энэхүү халахын сэтгэн хангамгийн зөрөгдөв байсан хөшөөгүй хангинтэй аймгийн дэлгэр хаан сум хэзэн мөгө Чингис хааны авраг үлгийн нутаг хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдсан ангийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан газрын уралдаанд руу жаргасан нөмөн Николийн алтар цолыг дуудаж байна. За түрүү мөгнөд бол одоо хинтэй аймгийн дэлгэр хаан сумын дөрөвдүрийн уяа Чулуунбаатарын нөмөн настын хурдан хүн халдсан газар түрүүлэн ирж түмэн олныг байсгаж тодмогноо доргон жолоо өргүүлээ ингээ түрүүлсэн газрын шагналыг гардуулан хөвж баяр хүргэж байна. За түрүү газрыг дэлгэр хаанчууд сая төгрөгөөр шагнаж урамшуулж байгаа юм байна. За хам үзүүнд Баян хонгор аймгийн жаргалан сумын аймгийн алдарт Чулуунбаатарын хурдан завдар газар хурдталлаа. Айргийн 3 Тэнтэй аймгийн мөрөн сумын яж Мөнхбатын хурдан соёлын хэр газар хурдталсан бол Айргийн 4 Тэнтэй аймгийн дэлгэр хаан сумын Додоод угийн уяаж Инкбатын бодор эрдний хурдан хонгор газар хурдталж за Айргийн 5 Тэнтэй аймгийн дэлгэр хаан сумын Додоод угийн уяаж Номингийн баасан давтын хурдан хул газар тус хурдталж уйсан эцэн онсон гүгэд наадамчин олдон байсаглаа. За ингээ дэлгэр хаан сумын зохион байгуулагч аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааныг дэлгэр хаан сумын малчид ард иргэд сумынхан сэдэргийн хамгийн газар уяачдын холбоотойгоо хамтран ивент тэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг эрхэм үзэгчтэй авахын дэнд дуулгая. За энэхүү их Монгол улсыг байгуулсны 811 хардын ёслолын түүхэн гэр алдарт 96 жилийн үндэсний хөр сэнгэл наадмын жаргалтын нэлээр ээлгүй гიშгэлсэн энэ сайхан цаг мөчид их эзэн мөгөж Чингис хааны авраг үлгийн нутаг хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж буй Хинтэй аймгийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны алтан ёсны нээлтийн үйл ажиллагаанаас эрхэм үзэгчтэй авахын толдон харж байна. За ингээд Хинтэй аймгийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн омбер зэнгэл наадмын нээлтийн үйл ажиллагаанд дэлгэр хаан сумын алтан байгууллагууд одоо бүрэн бүрэлдэхүүнээр ажигсан сумынхаа дүүгт 86 жилийн омбер зэнгэл наадмын нээлтийн үйл ажиллагаанд хүн хүндэтгэлтэйгээр хүрэлцэн орж ирж байгаа турган мөчийг үзэгчтэй авахын харж байна. За мөн дүүншлэн одоо энэ Хинтэй аймгийн дэлгэр хаан суманд зэвсэг түвшний төв 32 дугаар ангийнхан бол одоо үйл ажиллагаа явуулдаг. За ингээд зэвсэг түвшний төв 32 дугаар ангийн хамт олон бүрэн бүрэлдэхүүнээр энэ сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны нээлтийн үйл ажиллагаанд жагсан орж ирж байгаа турган мөчийг үзэгчтэй авахын харлаа. За Хинтэй аймгийн дэлгэр хаан сум гэдэг бол үнэхээр бас одоо ариун баялаг түүхийн өхөлгөө сайхан нутаг байгаа. Дурсах түүхийгтэй дуурсах алдар ариунтай нутаг бол Хинтэй аймгийн дэлгэр хаан сум аа. За ингээд Хинтэй аймгийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны түүх 86 жилийн омбер зэнгэл наадмын алтан ёсны нээлтийн үйл ажиллагаанд мөн одоо энэ Хинтэй аймгийн дэлгэр хаан сумын урлаг спортын тэргүүний залуучууд бас одоо баяр зэнгэл наадмынхаа нээлтийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирснийг үзэгчтэй авахын харлаа. Хурдан нартай миний Монголын наадам, хурд цэцтэй миний Монголын наадам, 9 хөлт тугаан өөд тэнгэр тэн залж ерөөл буйны хиймэр биелэн бидний наадам эхлэж байна. Ийм баялаг түүхтэй эзэн Чингисийн мөлгийн нутаг эзэн болж төрсөн нэлэн хаанчууд та бүхэндээ баяр цэнгэл наадмын мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлж мэдчилж байна. Тулгар төр усны 2
2226 Их Монгол улс байгуулагдсны 811 жилийн ардын хувьсгалын 96 жилийн ойн баяр Дэлгэр хаан сумын 86 жилийн ойн их наадмын үлгийн хэвлэнгийн хөдөө арлын баяр наадмыг үг нээж үг хэлнэ үү хэмээн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга дайрмиган баясгалан засаг дарга оюун бэлгийн анх бат аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Намхайгийн тавгсрын нарыг урьдан залж байна. Үндэж уяач та. Өвчт өгчөд эрхийн мэрэгэн хараачд та бүхэнтэй их Монгол улс байгуулагдсан 811 жилийн ардын хувьсгалын 96 жилийн Дэлгэр хаан сум мөнсөн байгуулагдсны 86 маань баярын мэндийг өргөн дэвшүүлье. За, өвчт өгчүүдийнх нь бярн их байж хүндэт уяачдынх нь уйсан хөлөг бодгон хурдан байж эрхийн мэрэгэн хараачдынх нь сум болгон зэцэхийн өржөлтэй ирээдийг өргөн дэвшүүлье. Ингээд наадамчин та бүхэн минь Дэлгэр хааныхаа данж гатаатал сайхан наадаарай. Дэлгэр хаан сумын наадам эхэлснийг та бүхэндээ уламжилж байна. Хинтээ аймгийн баруун бүсийн баяр наадмын нар хуурдагширсан энэ сайхан өдөр зохион байгуулагдаж байна. Сумын нийт иргэд наадамд хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгчдөө баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. 2017 онд манай сум аймгийн аварга малчин 3, сумын аварга малчин 8, мянгат малчин 12, 2000 малчин 1, сумын алдарт уяач 6, чөлөөт бүхийн олон улсын хэмжээний мастер даваа хүү маань алт мөнгө хүрэл медаль хүртсэн сайхан жил болж боллоо. Ингээд нийт хөдөө арал нутгийн ард түмэн та бүхэндээ морин хурдан харваачтан мэргэн бүхэн бяртаа байхыг хүсэн өрөө сайхан наацгаарай. Дэлгэр хаан сумын маань одоо сум байгуулагдсан 86 жилийн ардын хувьсгалын 96 жилийн баруун бүсийн наадам болж байна. Наадам төрөлжсэн хүндэт төлөөлөгчд уяачид богчуу та бүхэндээ энэ өдрийн баяр мэндийг өргөж Дэлгэр хаан нутагтун дэнж хотоотл дэлгэр сайхан наадахын ерөөлийг өөд өргөн дэвшүүлж байна. За энэхүү Дэлгэр хаан сумын үүсгэн байгуулагдсны 86 жилийн өн барьцангал наадмыг за Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын засаг дарга оюун бэлгийн анх бат иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга баясгалан морин спорт уяачдын холбооны тэргүүн асан боржигн шиг наадамд хурдан саарласарга айрагдуулж байсан намхан савсрын нарын эрхмүүд одоо үг хэлж баяр сангал наадмыг алтан ёсоор нээж төрийн алтан соён бод далбаагаан тэнгэрөөд нэмрүүлэн мандууллаа. оны 7 дугаар сарын 6-ны өдрийн 170 дугаар зарилгаар Алтан гац содонгоор шагнагдсан тул энэхүү үнэлгээг олгов. Монгол Улсын ерөнхийлөгч Захаагийн илэрх төсөжээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2017 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн 170 дугаар зарилгаар хөдөлмөрийн хүндэт медалаар шагнагдсан тул энэхүү үнэлгээг олгов. Монгол Улсын ерөнхийлөгч Захаагийн илэрх дөрж. Ардын дуу шиг уулсынхаа мэл, уртын дуу шиг уудамыг талынхаа дунд, өвөг дээдсийн дуу шиг Монгол ирийн гурван наадам өг төгөлдөр ийхүү эхлэж байна. Шившил тавьсан сүм байндан насаж эхэллээ. Шийдэж хийсэн мэхнэ уухай хадаж эхэллээ. Шилбэл мордын тоос нь тэнгэр татаж ирэхлээ. Чин Монголын наадам дэлхийг донсолгож эхэллээ. Зургаар салхины үзүүрээс
хадгийн шуранхай нэмэрч байна. Зогсоол дөрөн адуунаас айргийн нар ханхаж байна. Зүүн барууны багнайда авраг аврагын дэвэтэй зөвлөшгүй Монгол наадам тэнүүн сайхан эхлэж байна. Туурын цаглын хөгжлөөр газрын цэжийг сэрдэх тураг мордын үсрэгийн дундан дэрвсэн язгуур эрэмгийн багчуудын улаан зихий цамц янзган маавар таймаа дээр гингон зэн хэлсэглээ. За инхүү Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумнаас зохион байгуулагдаж сум үйлчгэн байгуулагчдын 86 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны албан ёсны нийтийн үйл ажиллагааны дараагаар их насны мөрдийн уралдаан шант шалга хурдан хөлбөөд гарааны зургаар хөдөллөө. За их насны мөрдийн уралдаанд газар зугдарлан 66 хурдан дүмэн их хөдөлгөөлөөс өнөөдрийн хоёр зингэд надан алтан доосоо өргөж их эзэн мөгөж Чингис хааны авраг үлгийн усаг хэрлэнгийн өдөө арга шант шалгаар төхөөрөмжийн дөмрөн сайхан хурж байна. За халин өрсөн сайхан ногоон өвстэй энэ сайхан хөндөгөр хөлөг мөрөн уралддаг Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумнаас зохион байгуулагдаж буй аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан их насны мөр гарааны зургаар хүрсэн за хуржийлөө их насны мөр хэрэглээ. Үзэгчтэй Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумнаас зохион байгуулагдаж буй аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан их насны мөр гарааны зургаагаас нэгэн зэрэг сайхан эргэж цуутай хөлгүүдийн хөргөн дуутай мөндөр шиг нэжигнэж өнгөн дээрээ сайхан хүрэн мөр гарч ирээд хөдөллөө. Говьлтай аймгийн уяач минь дотны хурдан хар ногоомор мөр дотоо дөнгөж ирэнгүүд хангинсан сумнаас цойлсон шиг юм гарч ирээд дотоо хөдөллөө. Өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 9 турдалж байсан Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяач Инкватрын дөрвөлтийн хурдан холмор аман хүсүн дээр гараад ирсэн уршилж харагдаж байна. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 3 дугийн уяач Багдуултын хурдан хонгормор аяргийн гүрэн дээр гараад ирсэн уршилж харагдаа. За цаатаар нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяач Амрваатын хурдан зээл талдан мөр мөн одоо гараад ирсэн уршилж харагдлаа. За ингээд үзүүрийн дөрвөн мөр одоо мөр дөнгөж ирэнгүүд одоо зул сайхан задарсан байгаа. Арийнхаа эдэн мөрнөөс нэг үүдөө мөрөөдөө гарч ирээ хөдөлсөн бол өнгөн дөрön говьалтай аймгийн уяач минь дотны хурдан хүрэн мөр гарч ирээ хөдөлжээ. Араас одоо зинкэр утастай үгээдээ сайхан хээр мөр ирээд нийлж харагдаж байна. За энэ бол одоо Хинтээ аймгийн Цэнкэр мандал сумын аймгийн алдарт уяач Сэрэн жимтийн мөнгө сайхны хурдан хээр мөр гараад ирсэн байна. Цэнкэр зэжнээтэй ногоон өмдөө үгээдээ сайхан зээл мөр ороод ирсэн байгаа. Тэр бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяач аюушийн сугар соломонгийн одоо хурдан хүрэн мөр бас одоо гарч ирээд уршилж харагдаж байна. Тодулаан шар зэжнээтэй сайхан хээр мөр бас одоо мэдэн дээгүүрхэн сайхан гараад ирсэн уршилж харагдлаа. За тэр хээр мөр бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяач Сүхболтын хурдан хээр мөр гараад ирсэн байгаа харагдлаа. За ингээд одоо манай зурлаач арын мөрдүүдийг сайхан харуулж байгаа. Хинтээ аймгийн Баян мөнгө сумын уяач Гонгорын төгөөгийн хурдан саарал гэдэг мөр хамгийн ард талд нь битүүн нэмнээтэй гараад ирсэн уршилтаа. За соёлын мөрөө бол одоо онцгой хурдан байсан мөрөөдөө. За энэ надлаар нь одоо улаан зоон нэмнээтэй ногоон оцтой үгээдээ сайхан хүрэн мөр гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн Баян мөнгө сумын аймгийн алдарт уяач Содмын Бацээгийн уужралдаг Хинтээ аймгийн Баян утга сумын Баатар хурандагийн хурдан зээлдмөр одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ надлаар нь одоо сайхан алаг мөр одоо гараад ирсэн Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Болтын алаг гэдэг мөр мэдэн дээгүүрхэн гараад ирсэн байгаа харагдаж байна. Хот улаан шар зээлднээтэй сайхан гол хээр мөр одоо гарч ирсэн уршилдаа. Хинтээ аймгийн энэ одоо Дархан уул аймгийн Дархан сумын уяач Бат хоёрын хурдан гол хээр мөр гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ хамгийн надлаар нь одоо тод улаан шар утастай үгээдээ сайхан хар ногоон мөр одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Эмэгтэй хүүхэд унсан сайхан хар ногоон мөр бол одоо Хэрлэн Баян улаан сумгийн ажин уяач Баяр хүүгийн хурдан хээр мөртэй тун адилхан мөр гарч ирсэн байна. Түүний ард талаар нь битүүн нэмнээтэй сайхан хонгор мөрөөс одоо гараад ирсэн уршилдаа. Дархан уул аймгийн Дархан сумын уяач Бат хоёрын хурдан гол хээр мөр хамгийн надлаар нь гарч ирээд уршилж харагдаж байна. За энэ эдэн мөрнийх нь өнгөн дээр цээжнээтэй цагаан амттай үхэт дахиад сайхан хүрэн мөр одоо гараад ирсэн уршилж харагдлаа. За ингээд Хинтээ аймгийн Дэлгэр хаан сум гэдэг бол одоо 1951 оны ард хэвслийн 30 жилийн өмнө зингэд наадам их насны мөрдийн уралдааны түрүүг хүрдэж байсан ийм одоо сайхан түүхтэй нутгаа. Онгороо хэмээх мөнгөний тулсан дөржийн хурдан харамар бол одоо түрүүлэн гэж төмгөлнийг байсгаж төрийн хөл зингэд наадмын тэгшэн бэр зингэд наадам одоо түмний ихэнх алтан жилээр өргөж өссөн түүхтэй. За Хинтээ аймгийн Баян утга сумын Баатар хурандагийн хурдан хүрэн мөр бол одоо Хинтээ аймгийн Баян мөнгө сумын аймгийн алдарт уяач мянган баран адуутай Содон магсны Бацээгийн одоо унган адуу байгаа. Түүний ард талтай Цэнкэр утастай үхэтэй хүрэн мөр Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 3 дуургийн уяач Инкватрын хурдан хүрэн мөр гараад ирсэн уршилж харагдлаа. Монгол эмээлтэй үхэтэй сайхан хол хээр мөр одоо гараад ирсэн уршилдаа. Энэ хамгийн наадалд нь гараад ирсэн одоо өнгөн дээр нь уршилсан байгааг үзэгчтэй харагдаа. За үзүүрийн мөрдүүдийг одоо харуулна. Энэ ард талд нь яваад байгаа цагаан алга утастай үхэтэй сайхан хүрэн халдсан мөр гараад ирсэн байна. Энэ бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Бачаргалын хурдан хүрэн халдсан мөр юм байгаа юм үзэгчтэй. Ногоон цэжнээтэй зээлмөр Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дуургийн уяач Сүхцэрэнгийн хурдан зээлмөр байна. Алтан зоожийн хурдан хуулмар цаа талд нь байгаа харагдлаа. За энэ эдэн мөрний хамгийн ард талд нь яваад байгаа битүүн нэмнээтэй саарлмөр бол одоо Хинтээ аймгийн Баян мөнгө сумын уяач Төгс хотын хурдан саарлмөр Гонгорын Төгс хотын хурдан саарлмөр юм байгаа юм. За хамгийн ард талд нь цэжнээтэй сайхан саарлмөр гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн Цэнкэр мандал сумын уяач Цагаан жолооны хурдан сартай саарлмөр гарч ирсэн байна. За хурдан их насны мөрдийн уралдааны
өнгөн дээр нь гараад ирсэн цээжнээтэй сайхан зээрдмөрөд одоо хинтээ ангийн дэлгэр хаан сумын уу яаж аюушийн сугар цулмангийн хурдан зээрдмөрөө. За сугар цулман гэдэг үеж бол одоо Аранга ангийн хурдан сумын уугуул Монгол улсын тодмонтой байж Хавьяат малчин Цэрэн дөржийн аюуш агсны хүү юм байгаа юм. За энэ зээрдмөр одоо өнөөдрийн наадмын ихэнхний мөртийн уралдааны үзүр хитмөрний одоо өнгөн дээр гараад ирсэн байгаа. 3 мэдээ зэрэгхэн сайхан гарч хөдөлжээ. Өнгөн дээр юм бол одоо сайхан хээрмөр өөрчлөлт байгаа энэ хинтээ ангийн зэггэр мандаа сумын ангийн алдарт яаж Цэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хээрмөр сумынхаа 90 жилийн үед айрагдж байсан хинтээ ангийн зэггэр мандаа сумынхаа наадманд 3 удаа дөрүүлсэн юм одоо хурдан байгаа. Дэлгэр хаан сумын сүх болтын хурдан хээрмөр аман хөдөлгөөн дээр гараад ирсэн уршилж байгаа. Говь болтой ангийн үеж Минд болтын хурдан харногоомор айргийн урал дээр гарч ирсэн уршилж байгаа. За ингээд хурдан ихнэсний мөртийн уралдаанд газраас сугларсан 66 хурдан яндас түмэн ихүүд өнөөдрийн үед цэнгэл наадманд алтан даасан өргөж байгаа. Үзүүрийн гурван одоо ингээд өнгөлөө гараад ирсэн байгаа. За өнгөн дээр бол хинтээ ангийн цэнгэр мандал сумын ангийн алдарт яаж Цэрэн жимцийн мөнгө сайхны хурдан хээрмөр одоо хөдөлсөн хэвээрээ. За ингээд хэрлэн тоонууд одоо цаад алдан сүмдэрлэн байгааг үзэгчтэй охин харж байгаа. Ингээд хэрлэн тоонуудын баригадын одоо наадлаар гарч ирээд хурдан ихнэсний мөртийн уралдааны үзүүрийн гурван одоо зулгарсан. За өмнөх одоо 2 наадмын өмнөх 4 өдөр одоо намраа зөөлөн бороо шивэрж орсон. Үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж ямар ч одоо хөндлөнгийн досгүй газар жигтэй газар татуурахтай мордын тамирыг бас одоо нэлээхэн шалгасан ийм одоо уралдаан болж байгаа. За ингээ хэрлэн тоонуудынхаа наадлаар хурдан ихнэсний мөртийн уралдааны үзүүрийн гурван одоо дэлгэсний харагдаж байгаа. Өнгөн дээр хинтээ ангийн зэггэр мандал сумын ангийн алдарт бие Цэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хээрмөр одоо гарч ирээ хөдөлсөн сумынхаа наадманд 3 төрөл нэг харагдсан ийм хурдан мөр байгаа. Хинтээ ангийн дэлгэр хаан сумын сүх болтын хурдан хээрмөр одоо хинтээ ангийн дэлгэр хаан сумын сагсран гэдэг хүний оногн одоо юм байгаа юм. За баян мөнгө сумын гонгорын дөгөөгийн хурдан саардмар айргийн дөрвдөр гараад ирсэн байна. Хинтээ ангийн дэлгэр хаан сумын уяаж аюушийн сугар цулмангийн хурдан зээлдмар айргийн дэвтэр гараад ирсэн уршил ба. За 6 дээр одоо цээжнээтэй сайхан хулмроос одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За харин хитмэрнийх нь өнгөн дээр сайхан цагаан цамцтай өгөхөд хонгор мөрнөг одоо гарч ирсэн уршил. За түүний ардал дээр улаан цээжнээтэй сайхан зээлдмэр гараад иржээ. Энэ бол одоо хинтээ ангийн дэлгэр хаан сумын 2 дуурайгийн уяаж савжгүй хурдан зээлдмэр одоо гараад ирсэн уршилж харагдлаа. За тийм байна. Хинтээ ангийн дэлгэр хаан сумын 2 дуурайгийн уяаж савжгүй хурдан зээлдмэр гараад ирсэн байна. Ногоон цамцтай өгөхөд сайхан зээлдмэр гарч ирсэн байна. Түүний наадалт нь энэ хинтээ ангийн дэлгэр хаан сумын 2 дуурайгийн уяаж сүгцрэнгийн хурдан зээлдмэр мөн одоо гараад ирсэн бол хамгийн ардалт нь хинтээ ангийн баян мөнгө сумын ангийн алдарт бие содны бацаагийн өж орлуулдаг хинтээ ангийн баян хөдөлгөөний сумын ангийн алдарт бие Баатар хурандагийн хурдан зээлдмэр гарч ирсэн байгаа. Энэ алгамрууд одоо хинтээ ангийн дэлгэр хаан сумын болтын хурдан алгамрын байгаа юм үзэгчтэй. За энэ хитмэрнийх нь өнгөн дээр цээжнээтэй сайхан хүрмөр одоо гараад ирсэн уршилтаа улаан утастай өгөхтэй сайхан зээлдмэр гараад ирсэн хинтээ ангийн дэлгэр хаан сумын Батнасангийн хурдан зээлдмэр байна. Мөн одоо хинтээ ангийн дэлгэр хаан сумын 3 дуурайгийн уяаж инквери хурдан хүрмөр гарч ирсэн бол тоцонкер утастай өгөхтэй сайхан хонгормор одоо уршилж уралдах нэ. Энэ бол хинтээ ангийн дэлгэр хаан сумын 2 дуурайгийн уяаж инкватрын амгалан баатын хурдан хонгормор гараад ирсэн. Өнгөрсөн жил одоо хавцээ 6 настай мөр сумынхаа нааданд 7 дурдалж байсан юм одоо мөр байгаа. За өнгөн дээр нь Баатар хурандагийн хурдан хүрмөр одоо хөдөлсөн хэвээрээ галсрын бүсийн уралдаанд одоо төрүүлж байсан. За мөн одоо хинтээ ангийн дархан сумын бүсийн уралдаанд ангийн хаврын бүсийн хурдан мөртийн уралдаанд төрүүлж байсан том жижиг олон уралдааны төрөв харигтай ийм одоо хурдан дүмэн ихэ. Түүний ардал дээр яваад байгаа хүрэн халдсан мөр бол одоо хинтээ ангийн дэлгэр хаан сумын байж Бачиргалын хурдан хүрэн халдсан мөр юм байгаа юм үзэгчтэй. Ахаад ардал дээр нь хинтээ ангийн дэлгэр хаан сумын 2 дуурайгийн уяаж савжгүй хурдан зээлдмэр гараад ирсэн байгаа. За ингээд үзүүрийн нэг 10-аад мөрдний ардал дээр яваад 3 мөрийг одоо манай зурлаж үзэгчтэй охиндээ сайхан харуулад эргээд үзүүрийн мөрдүүдийг сайхан харуулна. Хинтээ ангийн цэнгэр мандал сумын цагаан жолооны хурдан сартай саарламар хамгийн ардалд нь байгаа. За өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 9 дурдсан. Өнөө жил одоо хэдэн хоногийн өмнө Хэрлэн баян улааны нааданд төрүүлжээд ирсэн хинтээ ангийн дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж инкватрын төрүүлтийн хурдан хулмөр одоо гарч ирсэн. За энэ хулмөр одоо өнгөрсөн жил зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 9 дурдаад өнөө жил Дүнжин гаруйн хурд уралдаанд 32 дурдсан ийм одоо хурдан сайхан дүмнэг. За аймаг сумар нутагтаан бол одоо том жижиг олон уралдаанд төрүүлж яригдсан аргагүй одоо хурдан дүмнэг гэх юм бол яахан аргагүй одоо төрүүлтийн хурдан хулмрыг ирнэ. Түүний ардал дээр нь хинтээ ангийн цэнгэр мандал сумын цагаан жолооны хурдан сартай саарламар гараад ирсэн байгаа. Энэ бол одоо хинтээ ангийн цэнгэр мандал сумын ангийн алдарт бие цэгмэтийн хадуутын уян дээрээс мөрдсөн ийм одоо хурдан мөрөө. За улаан цэжнээтэй тод улаан ширүүцтэй өгөөтэй сайхан хулмөр одоо үзүүрийн хэдмэрэн дээр гараад ирсэн урьдчилаад байгаа да. За энэ хулмөр чинь одоо юусэн бэлээ? Сайхан хулмөр одоо үзүүрийн хэдмэрэн дээр гараад ирсэн урьдчилж байгаа одоо үзэгчтэй охингарлаа. За өнгөн дээр нь бол одоо гонгорын дөгөөгийн хурдан саарламар гараад ирсэн урьдчилж байгаа. Түүний ардал дээр хинтээ ангийн дэлгэр хаан сумын уяаж аюушийн сугар цулмангийн хурдан зээлдмэр гарч ирсэн байгаа. За энэ Монгол улсын тодмонтой байж Хавьяат малчин Цэрэн дөржийн аюуш агсны сугар цулмангийн хурдан зээлдмэр юм байгаа юм үзэгчтэй. За ахаад одоо цэнкэр зээлнээтэй цэнкэр утастай өгөхтэй сайхан хүрмөр гараад ирсэн энэ хинтээ ангийн дархан сум дэлгэр хаан сумын уяаж цэгмэтийн хурдан хүрмөр гараад ирсэн урьдчилж харагдаж байна. За үзүүрийн нэг 4 5 мөрний ардаар гараад ирсэн байгаа ортой байна. За 5 жишмаа 6 7 мөрний ардаар гараад ирсэн. Хамгийн ардаар дээр нь хинтээ ангийн баян мөнгө сумын уяаж хонгорын дөгөөгийн хурдан саарламар гарч ирсэн. За соёл өнгөрөө бол одоо том жижиг олон уралдаанд төрүүлж харагдаж ирсэн
ирсэн ийм одоо хурдан мөр байгаа. Энэ дэлгэцний харагдаад байгаа хэдэн мөрний өнгөн дээр гараад байсан тод улаан ширзэжнэтэй сайхан хээрмөр бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын яаж Сүхболтын хурдан хээрмөр юм байгаа юм. За ахаад одоо хээрмөрнийх нь өнгөн дээр гараад байсан цэнхэр утастай үхэтэй хээрмөр Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын аймгийн алдарт бай. Цэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хээрмөр сумынхаа нааданд 3 жил одоо дөрүүлсэн 90 жилдээ харагдсан ийм одоо хурдан мөр бол одоо мөнгө сайхны хурдан хээрмөр байгаа. За ари хэдэн мөрнийх нь өнгөн дээр Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Додоод угийн уяаж Инкватын нөрүүлтийн хурдан холмор гарч ирсэн байгаа. Додоод хурд компани захирал Инкватын нөрүүлтийн хурдан холмор бол одоо энэ цагт одоо төрөн гарсан яхан аргагүй одоо Дэлгэр хааны түүзэх насны мөртүүдийн нэг гэх юм бол энэ холморыг одоо хэлэх юм байгаа юм. За хэдэн хоногийн өмнө одоо Хинтээ аймгийн Хэрлэн баян улааны нааданд бол одоо түрүү өмнө дурдалчаад ирсэн ийм одоо хурдан мөр байгаа. Дэлгэр хаан сумынхаа нааданд нэг удаа ам үзүүн дурдалсан. Өнгөрсөн жил одоо ам үзүүн дурдалсан баг. Хинтээ аймгийн Жаргалтааны уяачдын холбооны нааданд бас аяр идэж үзсэн ийм одоо хурдан мөр байгаа. За цэргийн ангийн уяач Суур солонгийн хурдан зээлдмэрийг бол одоо инх тайвны инкамглан гэдэг залуу ууж орлуулдаг. Өнөө жил одоо Аран аймгийн төвшрүүлийн одоо ангийн бромсын хурдан мөртийн уралдаанд аярагдсан ийм одоо хурдан мөр байгаа. За Дэлгэр хаан сумын цэгмэтийн хурдан хурмар гарч ирсэн. Өнгөн дээр нь одоо улаан зэжнэтэй тод улаан шарвцтай үхэтэй сайхан хулмөрөд одоо гарч ирсэн уштаад байх юм да үзэгчтэй. Энэ хул хөрмөрийг одоо арайхан танихгүй одоо мөр шиг харагдаад байх юм. За энэ хул хөрмөр Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4-р үгийн уяаж Батнамын хурдан хулмөр байна үзэгчтэй. 4-р үгийн уяаж Батнамын хурдан хулмөр байна шүү үзэгчтэй. За хамгийн ардалт нь одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2-р үгийн уяаж Лавжвийн хурдан зээрдмөр одоо харагдаад өнгөрлөө. Энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр улаан зэжнэтэй ногоон өмдөө үхэтэй сайхан хээрмөрөөс одоо гараад ирсэн уршилж харагдаж байгаа. Дархан уул аймгийн Дархан сумын уяаж Батбаярын хурдан хул хээрмөр юм байгаа юм үзэгчтэй. Энэ дэлгэцний харагдаж байгаа цэнхэр утастай үхэтэй сайхан хурмөр бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 3-р үгийн уяаж Инквери хурдан хурмөрөө. Инквери хурмөр нэг 14 давын багцаагаар уршилж харагдаж байна. За сайхан шаргамар гараад ирсэн байгаа. Говьсүмбэр аймгийн Уян давгийн нааданд одоо болсон тэр Унган сүмбэрийн нааданд хөтөлж уралдаад байсан хурдан шаргамартай тун адилхамар гараад ирсэн уршилж харагдлаа. За одоо уршилж үзүүлэх юмруудыг ахаа сайхан харуулна. Энэ хэдэн мөрнийх нь хамгийн наадад цэнхэр утастай үхэтэй хонгормор гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Додоод угийн уяаж Инкватын амгалан баярын хурдан хонгормор гарч ирсэн уршилтаа. Цаадад нь 2-р угийн уяаж Тавжвийн хурдан зээлмөр байгаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа хул хээрмөр бол одоо Дархан уул аймгийн Дархан сумын уяаж Батбаярын хурдан хул хээрмөр юм байгаа юм үзэгчтэй. За нөгөө Батнамын хурдан хулмөр одоо энэ дэлгэцний харагдаж байна. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4-р үгийн уяаж Батнамын хурдан хулмөр үзүүрийн хэдэн мөртөө уралдаж байгаа одоо жоохон ойшлох шиг боллоо. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Батнасангийн хурдан зээлмөр одоо энэ хэдэн мөрнийхөө хамгийн ардалт дээр өнгөн дээр нь Хинтээ аймгийн Баян мөнгө сумын аймгийн алдарт уяаж Содмын Бацаагийн үжирдуулж байгаа Хинтээ аймгийн Баян өдөг сумын аймгийн алдарт уяаж Баатарын хурдан хурмөр гарч ирсэн. Содмын Бацаа гэдэг уяаж 2007 оны Боржгон дэжиг нааданд соёлын хормороо аярагдуулж байсан. За аавынх нь хөнгөн адуунаас 2001 оны улсын 80 жилд одоо онон малтай хамарцгаан зэр дагуул одоо аярагдаж байсан байгаа юм. Тэр одоо хурдан хамарцгаан зэр дагуул 1000 бра адуунтай содон магсны хөнгөн адуу байлаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа саарлалцсан мөр бол Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын цагаан жолооны хурдан сартай саарламар байгаа. За гонгорын дөөгөөгийн хурдан саарламар Баян хонгор аймгийн Говь алтай аймгийн Мэн дутын хурдан хурмөр өнгөн дээр нь одоо Цэнхэр зэжнэтэй Цэнхэр утастай үгэтэй хурмөр Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Цэгмэтийн хурдан хурмөр юм байгаа юм. Энэ одоо дэлгэцний харагдаж байгаа сайхан хээрмөр гарсан цагаасаа их сайхан дархан дурлаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Сүхболтын хурдан хээрмөр гарч ирсэн. Энэ Сүхболтын хээр гэдэг нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын тав сүрэнгийн унган адуу юм байгаа юм. За Суур солонгийн хурдан зээлдмэрийг Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын инх тайвны инкамглан гэдэг залуу ууж орлуулдаг ийм одоо хурдан мөр байгаа. За Суур солонгийн Монгол улсын тодмалтай Цэрэн Нөржийн аюуш гэдэг хүм Монголын хурдан мөрний дүүгэнд нэгэн зундаж хандхааргүй амьд өшөө осгосон ийм одоо сайхан буянтай урал уяаж хүн байлаа. 1994 оны улсын хөр цэнгэлт наадам Багруунасны одоо адуу аярагдуулж байсан тэр цаг мөчөөс хойш улсын хөр цэнгэлт наадам болоод их хурд уралдаан бүсийн уралдаануудаас олон сайхан аярагдвар өрсөн зэвсэг түвшний төв 32 дугаар ангийн уяа Цэрэн Нөржийн аюуш гэж одоо аргагүй одоо сайхан уяаж хүн байлаа да. За ингээд хүүгийнхэн зээлмөр өнөөдрийн нааданд үзүүр дээр гараад ирсэн байгаа. Өнгөн дээр гарч ирсэн хулмөр бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Додоод хурд компани захирал Додоод угийн уяаж Инкватын дөрвөлтний одоо хурдан хулмөр юм байгаа юм. Ам үзүүн дээр нь Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын аймгийн алдарт уяаж Цэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хээрмөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Дэлгэр хааны цэгмэтийн хурдан хурмөрийн нэдмөрний өнгөн дээр за мөн одоо Хинтээ аймгийн Баян өдөг сумын Баатар хурандаагийн хурдан хурмөрийг аймгийн алдарт уяаж Содмын Бацаа уяж шордуулдаг энэ нэдмөрний хамгийн одоо өнгөн дээр нь гараад ирсэн уршилж байгаа. За ингээд арын мөртүүдийг сайхан оруулна. Хамгийн цаадлаар нь сайхан хүрэн халдсан мөр уршлаад байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Батчиргалын хурдан хүрэн халдсан мөр юм байгаа юм. Наад алтан 4-р уяаж Батнамын хурдан хулмөр мөн одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Цэнхэр утастай үхэтэй хонгормор гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2-р уяаж
Инхүү хатын Амгаланбаатарын хурдан хонгормороо өнгөрсөн жил хавчигмар сумынхаа наатан дотоод урдж байсан ийм одоо хурдан мөрөөгөө за 5 хурдан зэлбэрний өнгөн дээр битүү нэмнэдээ сайхан хонгормор гараадсан байгаа. Энэ хонгорморыг бол одоо арайхан таних гомор байна. За ингээд хэрлэнгийн хөдөө арлын хүлэн мөрөн уралдаг энэ сайхан хөндий бол одоо аргагүй бас одоо 50% сайхан хөндий учраас мордууд нь одоо нэлээд таруухан уралдаад байгаа. Цаатлын мордууд одоо нэлээд дээр цаагаар уралдаад байгааг үзэгч та харж байна. За энэ өнгөн дээр яваад байгаа битүү нэмнэдээ хонгорморыг одоо арайхан таних байгаа. Түүний ардал дээр яваад байгаа зэрлэмэр бол одоо Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 5 хурдан зэрлэмэр юм байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа улаан зэйднэдэ хулмөр бол одоо гарсан цагаас одоо нэлээд дээгүүр тархинд дурласан Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 4-4-гийн үеэд Батнымын хурдан хулмөрөө за цаатлын хэдэн мөрөнд одоо чухам ямар чухам мөрд яваад байгааг харайхан одоо таньж харагдахгүй байна. Нэлээд одоо холоор яваад байгаа учраас ямар ч сан өнгөн дээр Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын үеэд Бачиргалын хурдан хүрэн алзамар гарч ирсэн болтой байна. За мөн одоо 3-4-гийн үеэд Инквери хурдан хүрмөр одоо түүний ардал дээр байна. Ари хэдэн мөрнийхэн өнгөн дээр Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 7-гийн үеэд Инквери хатын Амгалан баярын одоо хурдан хонгормороос одоо гараад ирсэн бол Хинтээ ангийн баян мөнгө сумын үеэд Төгс хотын хурдан саардмар одоо энэ уршилж байгаа. Гонгорын төгөөгийн саард гэдэг нэрээр нь одоо энэ хэрлэнгийн урдлын хэдэн сумдын үеэд одоо амтахгүй сайн мэдх юм байгаа юм. За энэ нөгөө морд дэргэнгүүд өнгөлж уралдаад байсан говь болтой ангийн үеэд Минь дутын хурдан хүрмөр өнөөдрийн наад нь нэлээд үзүүр дүүхэн уралдаж байгаад одоо жоохон ойшиллоо. За хүрмөрж аргагүй одоо очтойхон дөргөмөр байна. Олон мөрнөөс одоо төгөөрөмж наад одоо тэрдэнд одоо хөтөө гарч ирсэн юм байгаа юм. За энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр Хинтээ ангийн баян мөнгө сумын ангийн алдарт яаж Содмын Бацаагийн үеж орлуулдаг Хинтээ ангийн баян утга сумын ангийн алдарт яаж Баатарын хурдан хүрмөр гараад ирсэн байгаа. Түүний ардал дээр Хинтээ ангийн Цэнгэр мандал сумын цагаан жолооны хурдан саардмар гарч ирсэн бол ахиад ардал дээр нь Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын яаж Батнасангийн хурдан хүрмөр одоо гараад ирсэн уушилж байгаа. Түүний ардал дээр Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын яаж Цэгмэтийн хурдан хүрмөр үзүүрийн хэдэн мөрөн дээр нэг сайхан ирээд эргээд одоо үлдлээ. За энэ дэлгэцний харагдаад байгаа хүрмөр бол одоо Цэгмэтийн хурдан хүрмөр юм байгаа юм. За хамгийн алдарт нь Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын яаж Батнасангийн хурдан зэрлэмэр гарч ирсэн байгаа. Цагаан жолооны хурдан саардмар Хинтээ ангийн Цэнгэр мандал сумаас ирсэн. За өнөөдөр энэ Дэлгэр хаан сумын зохион байгуулагч ангийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд за хөрс зэрэгэлдээ өрших Хинтээ ангийн Цэнгэр мандал Жаргал хаан замун одоо Төв аймгаас Говь Сүмбэр аймгаас уяачаад хурдан урд үлэг мөртөөгөө урилсан ирсэн. Үнэхээр одоо өргөн Дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байна. За баян утаг гал шар баян мөнгө дархан бор өндөр зэрэг сумдаас одоо уяачаад урилсан ирсэн байлаа. За ингээд ихэнсний мөрдийн уралдааны энэ хэдэн мөрний өнгөн дээр Хинтээ ангийн Цэнгэр мандал сумын аймгийн алдарт яаж Цэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хээрмөр одоо хөтөлсөн хэвээрээ. Түүний ардал дээр нь Монгол улсын тод мандаа байж гавьяд малчин Цэрэн дөржин аюул шагсны юу суур зулмангийн хурдан зэрлэмэр гарч ирсэн байгаа. Ахиад ардал дээр нь Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын Сүхболтын хурдан хээрмэр гарч ирсэн. Дэлгэр хааны тавгсрынгийн унган атуу гэж ярьж байлаа. Намхын тавгсрын гэдэг хүн одоо боржигн шиг наадад хурдан саарлаасаар хайрагдуулж байсан да. Тэр тавгсрын одоо мөн юм лөө шим болоо Хинтээ ангийн Дэлгэр хаан сумаас одоо улсын хөл цэнгэл нааданд 1951 онд ихмэр дөрүүлээд 1991 оны 70 жилийн омбир цэнгэл нааданд азар дөрүүлж ирсэн ийм одоо сайхан нутаг юм байгаа юм. За төрийн дургуун зүрэг одоо тэр төр төмний одоо их хоёр цэнгэл наадмаар төрийн 9 хөл цагаан тугийг одоо хүн хүндэтгэлтэйгээр одоо зардаг 9 ширэг агт бол одоо энэ Хинтээ ангийн Дэлгэр хаан суманд одоо атгуулан малладаг. За тэр одоо 9 ширэг атууг малладаг оюун гэрэл гэдэг байшул одоо Дэлгэр хаан сумынхаа нэрийг бас төр төмний их хоёр цэнгэл нааданд гаргаж 2002 оны улсын их хоёр цэнгэл нааданд хурдан зэр дагаа ам хүзүүнд урдуулсан байдаг бол төрсөн халтан гэрлийн хурдан шаргадаг 2004 оны улсын нааданд айргийн дөрөв турталсан байдаг одоо дүүхтэй байгаа. За 51 онд мөнгөний тулсан дөрж яаж хол хацаргаан бас айргийн тав турталсан байдаг харамрон дөрүүлгснээс гадна за өхрийн сүрэн мандайгийн хурдан босоо хэр азраг бол одоо Монголын улс төвчний 750 жилийн өдрүүдэд хойдон жил нь улсын хөл цэнгэл наадам ардын өсөлийн 70 жилийн омбир цэнгэл наадам түрүү мөнгөнд хурдалсан байдаг. За мөн одоо хурдан харан ногоон азраг нь 1999 оны вэрчгэн шиг наадам түрүү мөнгөнд хурдалхад Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын нацаг дөржийн хурдан хараацаг ам хүзүүнд урдалж байлаа. Хойдон жил нь өхрийн сүрэн мандайгийн хурдан ногоон азраг вэрчгэн наадамд мөн одоо түрүүлээд 2001 онд улсад зургаадаад их хурдад одоо айргийн дөрөв турталсан гэж аргагүй одоо хурдны хөлгийн сайхан нутаг бол Хинтээ ангийн Дэлгэр хаан сум байгаа. За ингээд их эзэн мөгөж Чингис хааны аавраг хөлгийн нутаг Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын нутаг хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж бай. Аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан их насны мөрдийн уралдаан 22 км-ээс шандаж шалгаж байгаа. Газрын чэйшин дэгэнд гарч ирсэн байгаа. За шар хувцастай үхэдтэй сайхан саарлмөр энэ хэдэн мөрний өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 4-4-гийн үеэж инктрийн хурдан саарлмөр байна. За хамгийн наадалд нь Дархан уул ангийн Дархан сумын Батбаярын хурдан уул ярмар гараад ирсэн байна. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 3-4-гийн үеэж инквери хурдан хүрмөр Цэнгэр хувцастай үхэдтэй гараад ирсэн бол ахиад одоо Цэнгэр хувцастай үхэдтэй сайхан хонгормор гарч ирсэн байгаа. Хинтээ ангийн Цэнгэр мандал сумын аймгийн алдарт үеэж за 2-4-гийн үеэж инквери хатын Амгалан баярын хурдан хонгормор юм байгаа юм үзэгчтэй. Тэр цаатлын хэдэн мөрнийх нь өнгөн дээр яваад байгаа шар цамцтай үхэдтэй сайхан саарлмор бол одоо Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 4-4-гийн үеэж инктрийн хурдан саарлмор. За хамгийн ардалт нь ахиад одоо шар цамцтай үхэдтэй цээжнээтэй сайхан зэрлмөр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За тэр зэрлмөрийг бол одоо харахын танихгүй
Ийм одоо зэрдмэр гараад ирсэн ууштай байгаа. За ингээд одоо үзүүрийн хэдэнбэрний ард дээр яваад байгаа мөртүүдийг сайхан харуулж байгаа. Цэгмтийн хурдан хөрөмөрөн дээр арын хэдэнбэрэн залгаж ирсэн байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дугаар угийн үеж Инхүү хатын амгалан бэрийн хурдан хонгормор одоо энэ хэдэнбэрнийхөө өнгөн дээр хушуулдаад байгааг үзэгчтэй ахин гарч байгаа. За хонгорморч өнөөдрийн наатанд их л одоо хоноос туулаадаа үзүүрийн хэдэнбэрэн дээр ямар ч сан одоо гарч ирэх нэрсэн байгаа. Өнгөнийхөө мөрдөн дээр зүгээр очиж амжидаг үгэн одоо ямар шуухан байдгийн байгаа юм. Энэ хэдэнбэрнийхөө өнгөн дээр говь утаа ангийн минь дутын хурдан хөрөмөр байгаа. Түүний ард талаар Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын үеж Бачргалын хурдан хүрэн хатсамар гарч ирсэн бол Хинтийн зэнкэр мандлын цагаан жолооны хурдан заармар байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Батнасангийн хурдан хөрөмөр, Хинтээ аймгийн Баян хотог сумын аймгийн алдарт үеж Баатарын хүрэн гэсэн 3 мөр харагдаад өнгөрдөө. Энэ хэдэнбэрний хамгийн ард талд нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Сүхболтын хурдан хээрмэр гараад ирсэн бол өнгөн дээр нь Хинтээ аймгийн зэнкэр мандал сумын аймгийн алдарт үеж Тэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хээрмэр сумынхаа наатанд 3 төрүүлээд 90 жилийн бэр зэнгэт наатанд айрагдсан ийм одоо хурдан сайхан дүмнийхээ. За хээрмэрний ард талд дээр яваад Синкер зэжнэтэй засмал дэлтэй сайхан хонгор ухаа зэрдмэр бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын яж аюу шин сугар цолмонгийн хурдан зэрдмөрөө өнөө жил Аранга аймгийн төвшүүлэг сумнаа зохион байгуулагдсан Аранга аймгийн хаврын өмсний хурдан мөрдийн уралдаанд айрагдсан Хэрлэн Баян улааны наадад хэдэн хоногийн өмнөөс одоо айрагдчаад давхруугаар уралдаж байгаа мөр ухаа инг тайвны инкамглан гэдэг залуу бол одоо уйж хурлуулдаг. За инкамглан залуу бол одоо тэр сугар цолмонгийн Монгол улсын тодмонтой бай тэрэн дөржин аюу шигсний бол одоо гарийнхын шав ийм одоо залуухан уяачин байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж Инкватрын төрөлтийн хурдан хулмөр одоо сайхан гарч хөтөлсөн. За хулмөрч аргагүй одоо дангаар дуухан сайхан их насны мөрөлдөө хэрийтэл одоо сайхан уйсан байна. Нингхэн ирэн дээр нь давсан байгаа болтой байна. За ер нь одоо алдартай болоод араамтай болоорамтай аргагүй л одоо сая их насны мөрний одоо олон шинжийг өөртөө агуулсан ийм одоо хурдан дүмэн их гэх юм бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж Инкватрын төрөлтийн хурдан хулмөрөө өнгөрсөн жил одоо хан Хинтээ аймаг зохион байгуулагдсан засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 330 галаа одоо их насны мөрдийн уралдаанаас 7 хурдалсан ийм одоо хурдан мөр юм байгаа юм. За арын мөрдүүд одоо ширүүхэн өлтэй байгаа да говь алтай ингийн уяж минь дутын хурдан хүрмөрийг хүүхэд нь хоёр талаар нь гойдож аваад өршлөөж харагдж байна. Цаадалд нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяж Бачргалын хурдан хүрэн алзамар гараад байсан бол Хинтээ аймгийн Баян мөнгөсмийн аймгийн алдарт уяж Содмын Бацээгээ учруулдаг Хинтээ аймгийн Баян хотог сумын аймгийн алдарт уяж Баатар хурандагийн хурдан зэрдмэр 100 нэмнэтэй өршилж байгаа. Түүний ард талд Дэлгэр хаан сумын уяж Батнасангийн хурдан хүрмөрөөс одоо гараад ирсэн өршилж байгаа. За ингээ Бачргалын хурдан хүрэн алзамар энэ хэдэнбэрнийхөө өнгөн дээр одоо гарч ирсэн өршилдаа. Үзүүрийн нэг 5 6 мөр одоо мэдээлэл иргэн гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяа Сүхболтын хурдан хээрмэл одоо гарсан цагаас их сайхан дархин дурлаараад одоо хөл мэлийхэн саарч шиг боллоо одоо газар одоо өксүр одоо тавилантай байгаа. Үзүүр дээр бол одоо нэлээд өксүрдэг. Дээрээс нь одоо ураа нэлээд орсон байгаа. Газар жигтэй газар татвартай байгаа. Мордын тамирыг одоо аргагүй шалгаж байгаа юм байна. За энэ дэлгэцний харагдаж байгаа хээрмэр одоо Хинтээ аймгийн Зэгэр мандал сумын мөнгө сайхны хурдан хээрмэр. За сугал цолмонгийн хурдан зэрдмэр одоо сул юм шиг өршлөх нэ. Хүүхэд нь гойдож авсан сүүлэн шарваж аваад өршилж байгаа харагдаж байна. За энэ бол одоо суугаа шарваж байгаа юм биш. Ахаад одоо шарваж байгаа. Сүүл нь их үеийнээс хөндөй байгаа. За энэ зэрдмэрч одоо үзүүрийн уралдаан мөн ч одоо галтайхан уралдаан болно доо. За ингээ төр улдын хурдан хулмөр одоо нэлээд зэрэгхэн сайхан тасарсан байгаа. За яг одоо ингээд Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын Хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж буй аймгийн мөрөмсийн хурдан мөрдийн уралдааны их насны мөр өрөөнд орж ирэхэд Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж Инхватрын төр улдын хурдан хулмөр хоёртын хурдан дүмнэх гэдэг юм батал төрөө мөгнө хурдаллаа. Аюу шин сугар цолмонгийн хурдан зэрдмэр хойноос одоо туулсаар байгаад аман хөзөнд дурдлах шиг боллоо. За ээлгийн гурав Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дугаагийн уяаж Инхватын амгалан бэрийн хурдан хонгормор орж ирлээ. За хонгорморч одоо аргагүй хойноос одоо тууллаа да. Ихэл одоо хойноос туулсан 90 нас л одоо дахин дагтсан их насны мөр гэх юм бол энэ хонгорморыг одоо хэлэх юм байна. За гарсан цагаас эхэлж одоо хөтөлж оруулсан Хинтээ аймгийн Зэгэр мандал сумын аймгийн алдарт уяаж Тэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хээрмэр айргийн дөрөв дурдаллаа. Мөн одоо гарсан цагаас эхэлж сайхан дархин дурлсан Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Сүхболтын хурдан хээрмэр айргийн давд одоо хурдан ирлээ. Дэлгэр хаан сумын савсрынгийн явнаган одоо юм байна. За 6 гимрийг одоо бүгдээрээ хамтдаа харъя. За хүрэн халдсамар орж ирсэн. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Бачргалын хурдан хүрэн халдсамар бол одоо арайхан аригчлалгоо 6 дурдлаа. За бас л одоо хойноос нөрүүхэн дуулсаар байгаа одоо 6 дурдлах шиг боллоо. 7-д Баатар хурандагийн хурдан хөрөмөр. За 8-д нөгөө хөтөлж уралдаад байсан говь алтай минь дутын хурдан хөрөмөр урдаллаа. 9-д энэ Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дуурайгийн уяаж Инктрийн хурдан саарламар орж ирж харагдаж байна. Арга дархан уул аймгийн Дархан сумын уяаж Бат хоёрын хурдан хул хээрмэр урдаллаа. За 11 56 номертой мөрдсөн хонгор халдсамар орж ирсэн байгаа. За 12-д орж ирж байгаа хүрмөр бол одоо Дэлгэр хаан сумын үүр зайхын хурдан хүрмөр байж үзэгчтэй. Түрүүнд одоо тархинд гарч ирж байсан Хинтээ аймгийн Зэгэр мандал сумын цагаан жолооны хурдан сартай саарламар 13 турталлаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Батнасангийн хурдан хүрмөр 14 турталан орж ирлээ. Энэ Монгол Улсын тодмонд байж гаяад болчих. Хаяа шахсан гэж миний өгшим нэг сугар зодом гэж найз юм зэрд мөр хаваа. Тэг өнөдөр сайхан дөрвөлээ, ам үзүүллээ. Тэгээ бас маш энэ үл нэг ганц хоёр харагдсан. Дээр нь битүү мордоо.
сайхан хуралдаж байна. Тэгээд бас Хинтээ аймгийн дэлгэр хаан баруун бус болж ингээд бас нийт бас дэлгэр хаанчуудаа бас энэ өнтрий энэ сайхан баяр наадам хийж байгаа тас гүнээ талархаж бүгдэнд нь бас баярын төрөйа гэж хэлээ да. За баярлалаа. Ингээд нэг хамгаалаа. Үеч нөгөө манай аюушин сохор толмон гэж би найз юм мөрхмаа. Би Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын алдарт байж амгалан маяр гэдэг юм байна. Гатри амгалан маяр гэдэг юм. Энэ урд баг насандаа дандаа дайргийн арханаар л тавьчих гэдэг юм ерөөс. Араа харигдж бардггүй. Нодлон сумдаа хавчмаар долоот орж ирсэн. Тэгээ энэ жил сая наадамда сайхан 3-оор давхлаа баяртай байна. Энэ манай өөрийн унгаа хатуу. Хоёр их насны мөр соёолын 2 соёолын март. Тийм л амжилттай байж энэ да. Наадмын зөвхөн бол сайхан байна. Энэ нутгийн олондоо ирж уралж байгаа бүхэнд амжилт хүсье. Сайхан байна. Сайхан наадам зөвхөн байгуулж уяачдын холбоонд баярлалцгаачгаа илэрхийлье. За намайг Инкваторын төр болгодог. Холмор маань сайхан төрүүлээ. Баяртай байна. Тэгээ сайхан наадам болж байна. Удам өгшил миний унгаа адуу. Эцэг тал нь манай сумын дэлгэр хаан сумын болдоо гэж үний хонгор хал заазрагны эцэгтэй. Их тал нь бол миний унгангүү. Сайхан наадлаа. Сайхан байна. Урд өмнөх амжилт гэх юм бол нодлын хинтийн зүүн бүсийн дашигт очиж 9 дурсан. Тэгээ сая баян улаандаа төрүүлээ дүнжин гар утга 30 гаргаж ороод ер нь олон айргаж байгаа. Тий. Энэ хаврын 4-т хуралдаа. Тэгээ 2 амаа үзүүлээд нэг төрүүлээд дүнжин гар утга 30 гаргаж орсон. Тэгээ сайхан байна. Нутгийн 100 олондоо бас энэ наадмаар сайхан наад бүгдээрээ сайхан наадаараа гэж хэлье. Би Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын сөхөлдөгдөг хүн байна. За хойрморны удам өгшөл урд өмнөх амжилттай сайхан. Хойрморны удам өгшөлгөө манай хадам ах Лавсран гэдэг хүний унгаа доо. Урд өмнө 6 орсон юм. Хаанаа яаж орлоо? Ер нь тэгээд багсаг наадамд орсон доо. Одоо хэд настай мөр? Одоо шинэ 75 мөр доо. За энэ одоо хэд наадам болж байна? Энийн одоо энэ жилийн 4 дахь үе. За урд өмнөх амжилтын бас сайхан тодорхой яриад гэж. Энэ хязгаарлан байхдаа нэг амаа үзүүлээд соёо гавчмөр 2 ороод энэ жил 75 мөр 4 орж ийм л амжилттай мартай. Баярлалаа. Би энэ аймгийн Зэнхэр Монтсумын Сохотогийн уяач аймгийн алдарт уяач мөнгө сайн гэдэг Сэрэнжам цамгаас. Алдар юу хойрморны урд өмнөх амжилтын сайхан доо. Хойрмор сумда 3-4 нэг харигдаад. Тэгээд энэ сая үсгийн наадам болсон баяртай. Удам өгшлийн сайхан. Удам өгшөлтэйг манай өөрийн унгаа доо. Манай дүү варс сайхны бороо дарга нийтэл. Томоохон амжилт юу вэ? Томоохон амжилтын сая бүсдэл орлоо да. Сумынхаа 90 жилээр бас ажиллажсэн. Одоо хэд настай мөр вэ? Одоо 80.
За инхо хинтэнгийн дэлгэр хаан сумын түүх 86 жилийн ангийн баруун бүсийн хурдан мөртийн уралдааны хурдан ихэнсний мөртийн уралдаанд төрүүлж яригдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байна. За түрүү мөрөнд дурталсан хинтэнгийн дэлгэр хаан сумын 7 дугийн үеаж инкуатын дөрвөлтийн хурдан хулмрны бай шагналыг гардуулан өгж баяр хүргэж байна. За хулмрод одоо өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд 7 дурталсан ийм одоо зартайхан хурдан дүмнийх зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд 9 дурталсан байгаа. Дүнжин гарын уралдаанд өнөө жил 32 дурталсан хэрлэн баян улаан төрүүлчээ давхар ягаар инхо их эзэн мөг Чингис хааны авраг өлгийн нутаг хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд төрүүлэн ирж түмэн олныг үсрэж толмогнаа торгон жолоо өргүүллээ. За ингээд төрүүлж яригдсан мөрдийг бол одоо Хинтэн аймгийн дэлгэр хаан сумын мянгат малчид бол одоо ивэн дэтгэн хамтран ажилласан гэдгийг үзэгчтэй хүндээ дуулгах зүйтэй. Одоо мянгат малчид сайхан сэтгэлтэй наадам дуртай морин дуртай хүмүүс одоо ивэн тэтгэж өөрснөө одоо ингэж байлж байгаа нь бол их сайхан байна. За мянгат малчин Чойсрындаг инкамглан мянгат малчин Батчир мянгат малчин амар сайхан нар бол одоо санхан санаачлаг гаргаж энэ наадмыг ивэн тэтгэж яа гэж уриалан одоо малчтайгаа уриалан дутсан юм сайхан нар ордог ширсэн хэдэн хоног гандуу байсан одоо тэгээд бороо сайхан 4 хоног одоо зөвлөн сайхан бороо орлоо. Тэгээд газар л ус хүртэл одоо ингэж бидний бүтгэнийг харж одоо наадам маань сайхан сороо тоосгүй сайхан болж байна. Томны их entertainment үзүүлж байна. За хатхын сэтсэн ангийн зөрөгт үйсийн өшөө буюу хан Хинтэн аймгийн дэлгэр хаан сум их эзэн мөг Чингис хааны авраг өлгийн нутаг хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж буй аймгийн баруун бүсийн хурдан мөртийн уралдаан хурдан соёлын насны мөртийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй ахын төрж байна. За соёлын насны мөртийн уралдаанд газар цугларсан 53 хурдан шандас түмэн ихүүд өнөөдрийн хөл тэнгат нааданд алтан доосон өргөөр бүртгүүлсэн төхөөрөмжөндөө хурж байгаа торгон мөчийг үзэгчтэй ахын харж байна. За мандайд их тохио өгöd нэгэн төлөн болжээ. За хурцидоо Хинтэн аймгийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөртийн уралдааны хурдан соёлын насны мөрт гарааныхаа зургаагаас нэгэн зэрэг сайхан эргэж ийхүү газар цугларсан 53 хурдан шандас түмэн ихүүд хан дөрвөн дуурайгаар газар өмөртөн өнөөдрийн хөл тэнгат нааданд алтан доосон өргөж Хинтэн аймгийн баян мөнгө сумын аймгийн алдарт бай содны бацаагийн хурдан хул үрээ одоо хушуултаа сайхан гарч иржээ. За ам хүзүүн дээр гараад байсан сайхан битүүн нэмнэтэй хөрөн үрээ бол одоо Хинтэн аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт яаж оммын мэмцгийн хунаган одоо Хинтэн аймгийн Зэггэр мандал сумын Хинтэн аймгийн дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж инкуатрын төрөлтийн хурдан хөрөн үрээ одоо ам хүзүүн дээр гараад байсан уршилж харагдаж байна. За наадтан сайхан одоо саар дүрээ одоо гарч ирсэн уршилдаа Хинтэн аймгийн дэлгэр хаан сумын 4 дүүргийн аймгийн алдарт яаж алтан дэлгүүрийн хурдан саар дүрээ гарч ирсэн уршилдаа. За энэ бүрээний хамгийн ард талд нь тод улаан шар цэжнэтэй сайхан хөрөн халдсан үрээ гараад ирсэн уршилж байгаа Хинтэн аймгийн дэлгэр хаан сумын 4 дүүргийн аймгийн алдарт яаж Лувсан Балдангийн хурдан хөрөн халдсан үрээ бас одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Хамгийн заадаар нь одоо сайхан бор үрээ гарч ирсэн уршилдаа Ховд аймгийн автай сумын инквери хурдан бор үрээ ам хүзүүн дээр гараад ирсэн байна. За хурдан соёлын насны мөртийн уралдаан аргагүй бас одоо шимтэгэн сайхан болох нэ. Хамгийн ард талд нь гараад ирсэн битүүн нэмнэтэй сайхан хул хонгор үрээ бол одоо Хинтэн аймгийн дэлгэр хаан сумын 2 дугаар агийн уяаж Батнасангийн хурдан хул цогор үрээ байна. Арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр сайхан хонгор үрээ гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ хонгор үрээ бол одоо Хинтэн аймгийн Цэнхэр мандал сумын цагаан жолооны хурдан хонгор байна. Түүний ард тал дээр Хинтэн баян улааны Данин зүрэнгийн хурдан хонгор халдсан үрээ мөн гарч ирсэн одоо уршилж харагдлаа. За цээжнэтэй сайхан саар дүрээ гараад ирсэн Хинтэн аймгийн дэлгэр хаан сумын 3 дугаар агийн уяаж
наран гэрлийн хурдан саар дөрөө явсад гарч ирсэн учраас энэ хамгийн наадаар Хинтэнгийн баян мөнгөсмийг яаж мөнгө хөргөлийн хурдан саар талдан гүрээ явсад гараад ирсэн цэжнэтэй өршилж байгааг үзэгчтэй охин одоо харж байна. За ахаад одоо шар цэжнэтэй сайхан хээрвээ гараад ирсэн өршилж байгаа харагдаж байна. Тэр дунд талд одоо тод улаан шар цэжнэтэй жижигхэн үгээтэй сайхан гол үрээ гараад ирсэн байгаа. Хинтэнгийн дэлгэр хаан сумын 2 дуурайгийн яаж Инкуатрын амгалан баярын хурдан гол үрээ одоо гараад ирсэн өршилж байгаа харагдлаа. За хамгийн ард талд сайхан зээр дөрөө явсад гараад ирсэн байгаа харагдаж байна. Тэр бол Хинтэнгийн дэлгэр хаан сумын 4 дуурайгийн яаж манлын хурдан зээр дөрөө байна. Энэ хамгийн наадаар гараад ирсэн алаг үрээ 55 дугаартай марцсан Хэрлэн баян улааны ганжуурживын хурдан алаг үрээ гарч ирсэн байна. За цэнхэр зэжнэтэй сайхан засмал лэлтэй хонгор халдсан үрээ гараад ирсэн байгаа. Хэрлэн баян улааны Данжин зүрэнгийн хурдан хонгор халдсан гэдэг үрээ усадаа гарч ирсэн өршилж байгаа харагдаа. За сая одоо 2 дуурайгийн уяа сумын алдарт яаж болтын хурдан ягаан халдсан үрээ гарч ирсэн байна. Энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь хурдан холмороо дөрөвгнээ турлуулсан Хинтэнгийн дэлгэр хаан сумын уяаж Инкуатрын төрөлтийн хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн байгаа. Энэ бол Хинтэнгийн Бэндэр сумын хамгийн алдарт яаж гомбын мөнцөгтийн оногн одоо байгаа. За хурдан холморынхын төрсөн дүү хонгор азраг ус одоо азрагны уралдаанд айргийн тав дуртасан байгаа та. За Инкуатрын төр болд гэдэг залуугийн төрсөн Инкуатрын бодор эрдний хурдан хонгор азраг айргийн тав дуртасан байгаа. За энэ хэдэн үрээний хамгийн ард талд сайхан халиун үрээ гараад ирсэн Хинтэнгийн Зэгэр мандал сумын хамгийн алдарт яаж Сэгмэтийн хат баатарын хурдан халиун үрээ байна. Наадалд нь гараад ирсэн хул алаг үрээ бол Хэрлэн баян улааны баяр хүүгийн хурдан хул алаг үрээ мөн одоо дээгүрхэн сайхан гараад ирсэн байгаа. За ингээ хурдан соёлын насны мэрдийн уралдааны өнгөн дээр саар дөрөө гараад иржээ. Хинтэнгийн дэлгэр хаан сумын 4 дуурайгийн хамгийн алдарт яаж алтан түлхүүрийн хурдан саар дөрөө. За ер нь одоо номорсон сайхан саар дөрөө бөхтрөг матаас их одоо сайхантай номорсон саар дөрөө чон шиг дагвалтай юм одоо саар дөрөө байна. За энэ бол одоо Хинтэнгийн Хэрлэн баян улаан Хинтэнгийн дэлгэр хаан сумын 4 дуурайгийн хамгийн алдарт яаж алтан түлхүүрийн хурдан саар дөрөө. Номорсон сайхан саар дөрөө өнөөдрийн хоёр зингэд наадны хурдан соёлын насны мэрдийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа бол Хинтэнгийн дэлгэр хаан сумын 4 дуурайгийн хамгийн алдарт яаж угсан балдангийн хурдан хүрэн алдсан үрээ ам хүзүүн дээр гараад ирсэн уршилтаа тэр дунд талд одоо тод цэнхэр өвчтэй үхэтэй цэжнэтэй морин бороо гараад ирсэн уршилж байгаа гэж байна. Хинтэнгийн жаргал таан сумын юу яаж мөнгө саруудын төр батын хурдан бороо байна. 1998 оны улсын их зингэд наадны ам хүзүүлсэн санжаагийн төр төвчний хурдан алтраа цагны уршилтаа ийм одоо хурдан үрээ байдаг. Хинтэнгийн Зэгэр мандал сумын хамгийн алдарт яаж Сэгмэтийн хат баатарын хурдан халиун үрээ энэ хэдэн үрээний өнгөн дээр гараад ирсэн байгаа. Ард дээр нь Зэгэр мандал сумын цагаан жолооны хурдан хонгор байгаа. Ахаад ардал дээр нь Хинтэнгийн дэлгэр хаан сумын 3 дуурайгийн яаж наран гэрлийн хурдан саар дөрөө одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. Ахаад хамгийн ард талд нь Хинтэнгийн дэлгэр хаан сумын 2 дуурайгийн яаж Инкуатрын амгалан баярын хурдан хул үрээ гарч ирсэн. Түрүүн их насны мэрдийн уралдаанд хонгор мөрн бол одоо айргийн 3 дуртасан байгаа. Амгалан баярын хурдан хул үрээ одоо хойгноос дуусаргаад өдрийн хэдэн үрээ дээр нийлж харагдаж байна. За толгой хийлдэг сайхан хул үрээ гарч иржээ. Энэ хул үрээ бол одоо Хинтэнгийн дэлгэр хаан сумын 2 дуурайгийн яаж Батнасангийн хурдан хул зоогор үрээ байна. За 1996 онд яг энэ дуун дээр одоо хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаан зохион байгуулахад Монгол улсын тод мандаа тэрэн дэрчин аюушийн толгой хийлдэг хэр гэдэг мөр одоо ам хүзүүн дурдж байсан байгаа. Монгол улсын мандаа галын бадмрын хурдан зэрдмөр төрүүлж за тэр хэрмэрний тактикийг санагдуулсан одоо сайхан толгой хийлдэг гэдэг хул үрээ энэ хэдэн үрээний ард талд дээр одоо гараад ирсэн байгаа. Тэр бол одоо Батнасангийн хурдан хул зоогор үрээ байгаа юм. За өнгөн дээр Хинтэнгийн дэлгэр хаан сумын 4 дуурайгийн хамгийн алдарт яаж алтан түлхүүрийн хурдан саар дөрөө одоо хөдөлсөн хэвээрээ. За ер нь одоо тийм номорсон сайхан хийстэй матаас их сайхантай ийм одоо үрээ байгаа харагдаж байна. Ард тал дээр нь Хинтэнгийн дэлгэр хаан сумын 4 дуурайгийн хамгийн алдарт яаж Лувсан балдангийн хурдан хүрэн алдсан үрээ гарч ирсэн. Энэ Дорногов аймгийн өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байна лээ. За наад талд нь цэжнэтэй сайхан саар алдсан үрээ Хинтэнгийн баян мөнгө сумын яаж мөнгө хөргөлийн хурдан саар алдсан үрээ байна. Битүүн нэмнэтэй сайхан харногоо үрээ одоо хамгийн наадлаар орж ирсэн. Хинтэнгийн дэлгэр хаан сумын 4 дуурайгийн яаж амар зээгийн хурдан хар үрээ орж ирсэн байгаа харагдаж байна. За 2 дуурайгийн яаж Батнасангийн хурдан хул цоогор тасарсан хэдэн үрээний ардаар урьдаад байгаа. Харин хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хинтэнгийн Зэгэр мандал сумын хамгийн алдарт юу Сэгмэтийн хат баатарын хурдан халиун үрээ гарч ирсэн байна. За ахаад наадлаар нь Хинтэнгийн Дэлгэр хаан сумын 2 дуурайгийн яаж Инкуатрын амгалан баярын хурдан хул үрээ орж ирсэн урьдчилаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр цэнхэр зэжнэтэй сайхан бор халдсан үрээ ороод ирсэн байгаа. Хинтэнгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн сумын алдарт юу яаж болтын ягаан халдсан үрээ байна. Сая одоо Содмын бацын алдартын хурдан хул үрээ одоо сайхан дархил уралцаар угаад үлдэж харагдаж байна. Засмал лэлтэй сайхан саар үрээ одоо билээ ширүүхэн мөлтөө уршилж харагдаж байна. За энэ саар үрээ чинь одоо Хэрлэн баян улааны бүр будны хурдан саар үрээ юм болоо да. За тун эдхэн үрээ одоо харагдаад өнгөрлөө. Улаан цэцтэй үхэдтэй сайхан халиун үрээ. За энэ нөгөө Хинтэнгийн Дэлгэр хаан сумын ангийн алдарт яаж Минжүүрийн амгалан баатарын хурдан халиун үрээ байна. Хурдан буган газрах нь хол хөтөлсөөр угаад одоо үзүүр дээр унжаад 8 турдалсан байгаа. Халиун үрээ одоо хойгноос гарч ирсэн байна.
За ихэд одоо 55 дугаартай мөрсөн сайхан хулаадаг үрээ бол одоо Хэрлэн Баян улааны уяаж Ханжуурж хурдан гадаг үрээ байгаа юм. Тэр цаатлын хэдэн үрээний хамгийн наадалтан сайхан халдсан үрээ гараад ирсэн байгаа. Хинтээ ангийн Хэрлэн Баян улаан сангийн эчгэн уяаж Дамнин зүрэнгийн хурдан хонгор халдсан үрээ. За өнгөн дээр нь одоо сайхан Адраган бүр үрээ гарч ирсэн байгаа харагдаж байна. За ихэд одоо наадалтан зөв талтны яваагаа ногоон өмчтэй өгөөтэй хул үрээ бол Хинтээ ангийн Баян мөксмийн хангин алдарт уяаж Содмын Бацээгийн хурдан хул үрээ байгаамаа. За энэ битүүн нэмнэтэ ягаан нэмнэтэ өсгий цагаан зэрдрэг бол одоо танихгүй үрээ байна. Өнгөн дээр нь яваагаа саар үрээ Хэрлэн Баян улаан сумын уяаж Бүр бутын хурдан саардураа явах шиг байна. Хэрлэн Баян улааны бүр бутын хурдан саардураа энэ дэлгэсний харагдаж байгаа хонгороо бол Хинтээ ангийн Зэггэр мандал сумын цагаан жолооны хурдан хонгороо түрүүнд одоо сайхан сартай сааруулмаар ус одоо үзүүрийн хэдэмэрний ар дээр уралдаад байсан. За энэ хэдэн үрээний хамгийн ардалт нь хонгор зүгхаараа гараад ирсэн байгаа. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын дөрөвдүргийн уяаж манлын хурдан зэрдрээ байна. Өнгөн дээр нь гараад ирсэн сайхан Адраган бүр халдсан үрээ бол Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 2 дуурайгийн уяаж сумын алдарт уяаж болтын хурдан ягаан бүр байна байгаа юм. За өнгөн дээр нь гараад ирсэн сайхан саардураа Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 3 дуурайгийн уяаж наран гэрлийн хурдан саардураа. За энэ нааталд яваад хот улаан ширвцтай өгөхөд хул алдаг үрээ Хинтээ ангийн Хэрлэн Баян улаан сумын уяаж Баяр хүүгийн хурдан алдаг үрээ байгаа юм. За Хинтээ ангийн Хэрлэн Баян улаан сангийн аж хуй. За одоо бол энэ Дэлгэр хаан сумын нэгэн багаар одоо явдаг баха. За хамгийн ардалтан сайхан бор үрээ гараад ирсэн байгаа. Тэр бор үрээ бол одоо Хинтээ ангийн Жаргал таан сумын уяаж Мөнгө саруудын дөрөвтийн хурдан бор үрээ байгаа. Өнгөн дээр нөгөө толгой ээлдэг хурдан хол цоогор үрээ гарч ирсэн. За ингээ хурдан соёл насны мөрдийн уралдааны Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын ангин алдарт уяаж Алтан түлхүүрийн хурдан чонон саарлурыг одоо хөтөлсөн гэвэрэ. За ер нь одоо номорсон сайхан эзтэй ээдээ мөн итгэл сайхан эзтэй үрээ байна да. За бас л одоо хойшти олон сайхан наадмыг одоо хүлээх бах та. Энэ саарлурыг одоо гарсан цагаас их сайхан хөтөлж явах шиг байна. За ам үзүүн дээр нь бол Амгалан баярын хурдан хул үрээ ороод ирсэн байг харагдаж байна. Айргийн урав дээр Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын дөрөвдүргийн ангин алдарт уяаж Ловсон Болдонгийн хурдан хүрэн алдсан үрээ орж ирсэн. Хамгийн наадлаар нь орж ирсэн хар үрээ дөрөвдүргийн уяаж Амар зээгийн хурдан хар үрээ орж ирлээ. Хинтээ ангийн Баян мөнгөсөм уяаж Мөнгөрөөлийн хурдан саарл алдсан үрээ цээж нэтээ одоо урьжлаад байгаа. Хамгийн ардалт нь Хинтээ ангийн Жаргал таан сумын уяаж Мөнгө саруулын төрөвтийн хурдан бүр үрээ байгаа. За ихэд одоо Хинтээ ангийн Жаргал таан сумын 2 дуурайгийн уяаж Батнасангийн хурдан толгой хээлдэг хол цоохор орж ирсэн байгаа харагдаж байна. Хинтээ ангийн Зэггэр мандал сумын ангин алдарт уяаж Цэгмэдийн хад батын хурдан халиун үрээ айргийн дөрөв дээр гараад ирсэн. Цэнхэр цээж нэтээ цэнхэр оцтой өгөхтэй халиун үрээ юм байгаа юм. За өнгөн дээр юм бол одоо Алтан түлхүүр алдартын хурдан саар дээр хөтөлсөн гэвэрэ. За түүний ардалт дээр хурдан хулацрагаан додоод урдлуулсан Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын дөрөвдүргийн ангин алдарт уяаж Ловсон Болдонгийн хурдан хүрэн халдсан үрээ гараад ирсэн байгаа. За Батнасангийн хурдан хул үрээ толгой хийсаар одоо урьжлаад байгаа да. Ялааны мөр шиг одоо ялаархаж байгаа адуу шиг ингээд таквил дундаа толгой хийлээд байдаг. Бас л одоо итгэл сайхан одоо таквилтай ийм үрээ байгаа харагдаж байна. Аюу шин толгой хийдэг хэр гэдэг мөр яг одоо сайхан ялааны мөр одоо уян дээр зогсож байгаа ялаархаж байгаа мөр шиг одоо ингээд толгой хийж таквисаар байгаа. Яг одоо энэ Хэрлэнгийн хөдөө хараад энэ дуун дээр зохион байгуулагдсан 1996 оны хаврын өмсөлийн хурдан бэрдийн уралдаанд амун хүзүүн дурталж байсан тэр дүр зураг одоо энэ хол цоогорыг харахаар одоо харагдаад байгаа юм. За энэ хэдэн бүрийнх нь өнгөн дээр одоо нөгөө сумын алдарт уяаж болдын ягаан халдсан үрээ гараад ирсэн байгаа. Түүний ардал дээр нь дөрөвдүргийн уяаж манлын хурдан хонгор ухаа үрээ одоо гарч ирсэн уршиллаа. За ногоон зэжнэтэй сайхан саар үрээ одоо гарсан цагаас эхэлж өсөд ээгүүрхэн уралдаа 3 дуургийн уяаж наран гэрлийн хурдан саар үрээ юм байгаа юм. За Хэрлэн Баян улааны бүр бутын хурдан саар үрээ энэ одоо дэлгэсний харагдаж байгаа шиг байна. За мордийн намрыг одоо ихээхэн шалгалтаа өксүр дүүхэн тавилантай. За гихтэн бол одоо хүлэг мөрөн уралдаж юмар үнэхээр одоо бартаа саад байхгүй ийм сайхан хөндий сайхан талд нутгаар морин уралддаг нутаг бол Хинтээ ангийн Дэлгэр хаан сум байгаа. Их эзэн бөгөөд Чингис хааны аавраг үлгийн нутаг Хэрлэнгийн хөдөө харал зохион байгуулагдаж буй. Хинтээ ангийн Дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн ангин бромсын хурдан мөрдийн уралдааны хурдан соёл насны мөрд гарааны хаан зурхаагаас иргэн газрын одоо талыг нэгэн туулсан байгаа. Сая харагдаад өнгөрсөн алаг үрээ бол одоо Хэрлэн Баян улааны Баяр хүүгийн хурдан алаг үрээ байгаа юм. Энэ дэлгэсний харагдаж байгаа саар үрээ Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 3 дуурайгийн уяаж наран гэрлийн хурдан саар үрээ. За тэгээ манлын ухаа зэрдүрэл одоо тэр цаашаа хадуураа явчих шиг боллоо доо. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын додоодгийн сумын алдарт уяаж болдын ягаан халдсан үрээ одоо энэ дэлгэсний харагдаж байгаа шиг байна. Хинтээ ангийн Баян мөнгөсөм уяаж Мөнгө хөргөлийн хурдан саар халдсан үрээ хамгийн ардалт нь байгаа. Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын додоодгийн уяаж Батнасангийн хурдан хол цоохор үрээ өнгөн дээр нь гарч ирсэн. Битүүн нэмнэтэй сайхан саар үрээ өөлсөн гүнд арай жоохон дээгүүрхэн өвдгөрөө нугарсан таквилтай ийм одоо үрээ баг шиг харагдаж байна. За ингээ хурдан соёл насны мөрдийн уралдааны өнгөний мөрдний байр бол одоо яг хэвээр яваад байгаа. За дөрөвдүргийн ангин алдарт уяаж Алтан түлхүүрийн хурдан саар үрээ бол одоо хөтөлсөн хэвээрээ. За чон шиг сайхан таквилтай ийм одоо саар үрээ байгаа. Номорсон их одоо тийм хавирг матаас их сайхантай ийм үрээ байгаа. Голын имбрэг сайхантай. За ам хүзүүн дээр одоо хурдан хонгормороо айргийн урал тудлуулсан Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 2 дугаар угийн уяаж Инх баатарын Амгалан баярын одоо хурдан хул үрээ гарч ирсэн уршилж байгаа. Айргийн урал дээр одоо Хинтээ ангийн Дэлгэр хаан сумын 4 дугаар угийн уяаж Амар зээгийн хурдан хар үрээ ус одоо гараад ирсэн уршлаад байгаа. За үзүүрийн эдэн үрээний хооронд
аргагүй сүлжүүштэйхэн сайхан уралдаан болгохны Цэнхэр мандал сумын аймгийн алдар тэгээ Цэгмэдийн хатан баатар гэдэг залуу азрагны уралдаанд хурдан цэнтрэ азрагаан аман хүзүүнд дурдуулсан байгаа хурдан буруур халиун үрээ бас одоо дэрхэн сайхан гараад ирсэн байна. Хинтээ аймгийн баян мөнгө сумын яаж мөнгө хөргөлийн хурдан саарал алзан үрээ хамгийн ард талд нь өршөж байгаа бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяач Батнасангийн хурдан хол зоогоор одоо энэ саарал алзан үрээний өнгөн дээр гарч ирсэн байгаа. За толгоогоор тоглож тоосноос омбосгоно гэдэг шиг үнэхээр одоо хол зоогоор бол одоо сэлүүхэн сайхан дагвалтай ийм үрээ байгаа харагдаж байна. За хамгийн ард талд нь Хинтээ аймгийн Жаргал хаан сумын уяач мөнгө сруудын дөрөвтийн хурдан буруур гарч ирсэн байгаа. 1998 оны улсын хэр зингэлд наад намын үзүүнд болоосон Хинтээ аймгийн Жаргал хаан сумын Баян Эрдэнэгийн нийслэлийн алдартай Санжаагийн дөрөв докторийн хурдан алтар азрагны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байна да. Цэнхэр зэжнэтэй Цэнхэр офцтой өгөхтэй сайхан халиун үрээ бол Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын аймгийн алдартай Цэгмэдийн хат баатарын хурдан халиун үрээ байгаа юм. Халиун үрээний буруу талдны баатаа зэжнэтэй сайхан хол үрээ бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяач Инкватын амгалан баярын хурдан хол үрээ. Одоо энэ хамгийн наадалд нь гараад ирсэн Толгойлон шар зэжнэтэй сайхан азраган хөрөн халзан үрээ бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дөрөгийн аймгийн алдартай Лувсан болдангийн хурдан хөрөн халзан үрээ. За алтан төлгөрийн хурдан саарал үрээ бол хөтөлсөн хэвээрээ урьшлаад байгаа бол Цэгмэдийн хат баатарын хурдан халиун үрээ аман хүзүүрөө одоо шургасан байна. Хамгийн наадалдны баатгаа ноон зэжнэтэй Цэнхэр зоон нэмнэтэй сайхан хар үрээ гараад ирсэн. Энэ бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дөрөгийн уяач Амар зээгийн хурдан хар үрээ байгаамаа. За Амар зээгийн хурдан хар үрээ одоо энэ хамгийн наадлаар нь одоо хушиг өлгөмөр өстэй одоо явчих шиг боллоо. Алтан төлгөрийн хурдан саарал үрээ бол одоо дунд талд нь хушиг өлгөөд байгаа. За хар үрээний ард тал дээр одоо цэжнэтэй сайхан азраган хөрөн халзан үрээ гарч ирсэн Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дөрөгийн аймгийн алдартай Лувсан болдангийн хурдан хөрөн халзан үрээ Дорногов аймгийн өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байгаа. За ингээд үзүүрийн нэг 6 үрээ тасархад дунд талд нь одоо ганцхан азраган үрээ явж байгаа. Ханамал уяатай хатмал мөрөн соёлонгууд гэдэг ер нь хаа газрын наадмыг дийлж оруулж байдаг да. Лувсан болдангийн хөрөн халзан соёлон гэдэг бас л одоо доогуура их сайхан алдартай сунгаа тавьчихсан юм шиг голын бэр сайхантай энэ жижигхэн халзан үрээ өнөөдрийн наадмаас бол одоо хэрэг дэж мэдмээр үлдээ байгаа юм байна. За ингээд 6 үрээ бол одоо үнцэн Демараг игэнсэн байгаа. Цааталаар нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяач Инкватын амгалан баярын хурдан хул үрээ одоо хошуу өлгсөн хэвээрээ. За наадалд нь Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын аймгийн алдартай Цэгмэдийн хат баатарын хурдан халиун үрээ гараад ирсэн байгаа. За мөн одоо Жаргал тааны мөнгө сруудын дөрөвтийн хурдан бор үрээ. За наадалаар нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дөрөгийн уяач Амар зээгийн хурдан хар үрээ хошуу өлгөлөө. Хамгийн ард талд нь 4 дөрөгийн аймгийн алдартай Лувсан болдангийн хурдан хөрөн халзан үрээ гараад ирсэн уршилж байгаа хошуу өлгөштэй. За Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумнаа зохион байгуулагдж аймгийн мөр хүмүүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөрдийн уралдаан аргагүй одоо үзүүштэйхэн сайхан уралдаан болгоно. Өнгөн дээр юм бол одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дугаар угийн уяач Инхбатын амгалан баярын хурдан хул үрээ бол одоо хөтөлсөн хэвээрээ байгаа. Бүтэн биеэрээ сайхан хөтөлсөн байгаа. Алтан төлхөр алдартай хурдан саарал үрээ ард дээр нь одоо ташаагийн дэрлэтэй байгаа. Хамгийн наадалд нь гараад ирсэн битүүн нэмнэтэй сайхан засмал дэлтэй хар үрээ бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дугаар угийн уяач Амар зээгийн хурдан хар үрээ байгаа юм. Дунд талдны баатаа Цэнхэр офцтой үгэтэй засмал дэлтэй бор үрээ бол Хинтээ аймгийн Жаргал хаан сумын мөнгө сруудын хурдан бор үрээ. Мөнгө сруудын дөрөвтийн хурдан бор үрээ. Наадлаар нь Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дуургийн аймгийн алдартай Лувсан болдангийн хурдан хөрөн халзан үрээ одоо шургалаа. За хамгийн ард талд нь одоо халиун үрээ байгаа Цэгмэдийн хат баатарын хурдан халиун үрээ. Араас одоо Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын Дэлгэр хаан сумын сумын алдартай болдын хурдан ягаан халзан үрээ орж ирсэн байна. За мөн одоо Хинтээ аймгийн баян мөнгө сумын мөнгө хөргөлийн хурдан саарал халзан үрээний ард тал дээр манлын хурдан хонгор ухаараа түрүүнд одоо замаас гарч байгаа харагдаж ирсэн эргээ замдаа орсон байгаа харагдаж байна. За энэ нөгөө сумын алдартай болдын хурдан ягаан бүр халзан үрээ одоо энэ гараад ирсэн уршилж байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн сумын алдартай болдын хурдан бор халзан үрээ байгаамаа. За нутгийнхаа дэвжэн дээр зохион байгуулагч аймгийн хүмүүсийн хурдан мөрдийн уралдааны үзүүрийн нэг тасарсан одоо 5 6 үрээний ард дээр гараад ирсэн байгаа. За Цэгмэдийн хат баатарын хурдан халиун үрээ одоо 6 дээр уршилж байгаа харагдаж байна. 5 дээр Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын аймгийн алдартай Лувсан болдангийн хурдан хөрөн халзан үрээ. Лувсан болдан алдарт бол одоо азрагны уралдаанд хурдан хол азраган 7 дурдсан байгаа юм халзан үрээ гарсан цагаас их сайхан дарахын урлаа. За өнгөн дээр Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 2 дугаар угийн уяач Инхбатын амгалан баярын хурдан хол үрээ одоо хөтөлсөн хэвээрээ яваад байгаа. Хинтээ аймгийн Жаргал хаан сумын яж мөнгө сруудын дөрөвтийн хурдан бор үрээ аман хүзүүн дээр гараад ирсэн байгаа. Эцэг талаараа улсын хэр зингэлд нааданд аман хүзүүн дурдсан Санжаагийн дэр дөгтөг алдартай хурдан халтар хацаагны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байлээ. За ингээд 2 мөрөн соёл нь одоо холдох юм биз дээ. Үзүүр дээр одоо 6 соёлон яг одоо игнэж одоо дараалсаар угаад энэ бүхэн энэ дээр ирэхэд одоо ингээд 2 мөрөн соёл нь нэлээд сэргэн гараа явчих шиг боллоо. За одоо бол өрөөнд ороход ер нь тун зөөгөн хөрмөлдсөн байгаа. Лувсан болдангийн хурдан халзан үрээ хойхноос гарч ирээд одоо бас үзүүртэйхэн уралдаж мэдмээр л одоо үрээ баг шиг байна да. Хөлийн тавилт бол одоо их чанга уршлаад байгаа. За энэ саарал үрээ бол одоо Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын аймгийн алдартай Цэгмэдийн хат баатарын хурдан халиун үрээ юм байгаамаа. За аргагүй л бас одоо дахин тогтсон сайхан мөрөн соёлон гэх юм бол одоо энэ халиун үрээ гэлэхээр байна. За энэ Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын зохион байгуулагч аймгийн баруун хүмүүсийн хурдан мөрдийн уралдаан бол Чили талуутай газрын сонгуульд тавьсан байгаа. Их насны мөрдийн уралдаан 22 км-ийн алсаас эргэсэн. Азраг соёлон 20 км-ийн алсаас одоо шамдас шалгаж байгаа. Цэнхэр мандал сумын Цэгмэдийн хат баатарын
хурдан халин үрээ 6 дээр гарч ирсэн байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дүүргийн уяаж амар зээгийн хурдан харуулаа. Айргийн дав дээр байгаа бол Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дүүргийн аймгийн алдарт уяаж Лувсан Балдангийн хурдан хүрэн халдан үрээ одоо айргийн 4 дээр уршилж байгаа. За хүрэн халдан үрээ цусад одоо сайхан үзүүртэйхэн байж мэдмээр. За ер нь одоо давхлан сарахгүй байгаа азраган үрээ байгаа та. Олон мөрөн зөөлөнгүүтэй одоо очтойхон уралдааныг одоо хийгээд байгаа. За өнгөний 2 үрээ одоо барай байгаа. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж Инкватын Амгалан мэрийн хурдан гол үрээ. За Амгалан мэр гэдэг уяаж одоо нутгийнхаа дэвжэн дээр зохион байгуулж аймгийн мөрөн мөсийн хурдан бардын уралдаанд их насны хонгормор харагдуулсан хул үрээ ахаад одоо төрүүлгийг байх газаргүй болжээ. За хүрэн халдан үрээг одоо хүүхэд нь хачин зүг унаад байгаа та. Хил хөгжим тоглоход номон татлах хэрэгтэй гэдэг шиг хурдан мөрийг одоо сайн уйж хурдлуулж амжилт гаргахад гарцаа байхгүй сайн уралдаан зүгүүд хэрэгтэй юм байгаа юм. За Тэгмэтийн хад баатарын хурдан халин үрээ гарч ирсэн байгаа. Ард тал дээр нь амар зээгийн хурдан хар үрээ одоо гараад ирсэн байгаа. За алтан түлхүүрийн хурдан саар үрээ харин одоо харагдтаа байсан баг чинь вэ. За халдсан үрийг одоо хөдлөглөө. Энүүхэн энэ дээр ирээд газрын хэвгээ дээр осол одоо таралж байгаа үрээ шүү. Үзүүрийн 2 үрээ яаж мөн одоо ялгаагүй хөдлөлтөө Амгалан мэрийн хурдан хол үрээ өнгөн дээрээ. За ингээд одоо хурдан соёлын насны мэр варанд орж ирэхэд Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын 4 дүүргийн аймгийн алдарт байж Лувсан Балдангийн хурдан хүрэн халдан үрээ төрүүлэн иж төмөн олныг байсаж тод мөнгө дөргөн жол өргүүлээ. Олон мөрөн зөөлөнгөөс онцгойрон гарч ир төрүүлээ халдан үрээ. За ам хөдөнд Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Инкватын Амгалан мэрийн хурдан хол үрээ урдаллаа. Айргийн 3 Хинтээ аймгийн Жаргал хаан сумын уяаж мөнгө сруудын дөрөвтийн хурдан бороо урдаллаа. Үзүүр дээр шогшсон, шажилсан. За ахаад одоо бүр зогслоо. Араас одоо хар үрээ дайрах нэ. Амар зээгийн хурдан хар үрээ Айргийн 3, Айргийн 4 Хинтээ аймгийн Зэгрэмэн дасмын уяаж Цэгмэтийн хад баатарын хурдан халин үрээ урдаллаа. За бор үрээ харахгүй одоо винзэн дуусах шиг боллоо одоо. Үзүүр дээр мөн ч одоо галтайхан уралдаа хийсэг яг одоо үзүүр дээр ирж ирээ шогшоод шажилаад зогсоо дараахан нүрэнүүд дайрсан байгаа. За гихтэн бол одоо 5-д орлоо. За 6-д энэ нөгөө Батнасангийн толгой хийлдэг хурдан хол зоогоороо 6-д урдаллаа үзэгчтэй. За мөн ч одоо уран ой давхилтай өрөө байлаа. Хойшдын олон номны наадмын тус одоо дөрүүлж харагдаж уйсан эцэн унсан хүүхдийнхээ урам эсрэгийг хэн байгаа байлгүй дээ. За арын хитэн үрэнийх нь өнгөн дээр Хинтээ аймгийн баян мөнгө сумын уяаж мөнгө хөргөлийн хурдан саарлалдан үрээ байгаа харагдж байна. 4 дүүргийн уяаж манлын хурдан ухаан үрээ. За түрүүнд одоо замаас нэг гарч үзэж байсан ингээ 7-д урдаллаа. Баян мөнгөний мөнгө хөргөлийн саарлалдан үрээ 8-д урдаллаа. Алтан түлхүүр алдартын хурдан саарлал үрээ 9-д урдаллаа. За мөн ч хурдан үрээ байна шүү. Гарсан цагаас гэж хөдөлсөөр угаад одоо 9-д урдлах шиг боллоо. За 10-д энэ 3 дуургийн уяаж болд эрдний хурдан шарга үрээ 11-д сумын алдарт уяаж болдын хурдан ягаан халдсан үрээ одоо тус орж ирж байгаа үзэгчтэй охин гарлаа. Би Хинтээ Дэлгэр хаан сумын алд аймгийн алдарт Лувсан Балдан гэдэг юм байна. За үрээ алдар урд өмнөх амжилттай сайн. Энэ урдын битэн үрээ. Надад манай хүүд дорногоо Тэмүүлэг зад найз нь нэлээд төгсөн үрээ. Манай хүүд дорногоод. Хоёр азар соёлыг мордууллаа. Азар нь 7-д орлоо. Соёлд манд дөрүүлээ. Сайхан баяртай. Би Хинтээ аймгийн Жаргалтан сумын Санжаагийн мөнгө сөрүүлэгч юм байна. Манай өвгийн үрээ. Битүү үрээ байгаа. Энэ эцэг нутагт дээр 98 онд улсад хайргажсэн төр тогтхой ам үзчин төр тогтхой алтар азрын хөвчтэй. Хинтээ аймгийн Зэгрэмэн манд сумын яриад Цэгмэтийн хад баатар гэж юм байна. Аль өрөөний удам өгшөл урд өмнөх амжилттай болсон. За энэ суманд 6-7 орцсон үрээ байгаа. Яаж орж яваа? Мөнгөн мортод нодлон айргийн 3-аар ороод дааг шүдлээ зал бүгдэнд нь айргажсэн та. За би Хинтээ аймгийн Дэлгэр хаан сум онгон хаан. Хараагнаас одоо морь үйж олон сайхан 11-4-32 байрга аймгийн алдартай авсан. Миний хүүхдүүд одоо миний төрсөн дүүгээ 2 хүүхэд морь үйж байна. Ингээд хатсан дөрүүлээ. Миний өөрийн хүүгийн нэг саяхан одоо ингээд дөрөвт орлоо. Сумунаад сайхан болж байна. Одоо олон жил морь үйсэн гүшүүн одоо ингээд морь хайртай бас баярлж одоо сайхан байна. Алхын наадмын сайхан болж байна. Дөрөвтөө баярлалаа. За ногоо өрөөний удам өгшөл урд өмнөх амжилттай сайхан байна. Ногоо өрөөний удам бол миний одоо чийсэг одоо Скватер аймгийн орлоо одоо хоёрын дундаас гарч одоо би олон сайхан одоо баярлуулж олон мөрдөлтөө. Би Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын алдарт байж Инкватер Амгалан баяр гэдэг юм байна. Урднаас хязаалнаас сумынхад баяр наадамд айргдж исэн нодлон ойр сумын наадамд 2 дахин орсон. Энэ жил хэрлэн баяуулааныхаа наадамд төрүүлсэн ийм амжилттай өрөө байна. Баг 3 наснда айргдж байсан дандаа айргийн 4-5-аар тагж байсан. Айрыг алдж үзээгүй байна.
За инхүү их эзэн мөг Чингис хааны авраг үлгийн нутаг Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдсан. Хинтээ аймгийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёл насны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шаган лиг гардуулан өгж байна. За ингээ шаган лиг одоо ивэн тэтгэгчэд гардуулан өгж байгаа үзэгч та бүхэн харж байгаа. Энэ дэлгэр хаан сумын зохион байгуулагч аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны дэлгэр хаан сумын малчид ард иргэд бол одоо сумын хаан Сэдргийн намын газар мөн одоо хөдөө арлын хөлөг мөрөн спорт вэшний холбоотойгоо хамтран зохион байгуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэнд дуулгасан. За дэлгэр хаан сумын 4 дуурайгийн аймгийн алдарт байд Улсан Балдангийн хурдан хөрөнгө галзан үрээ төмний ихийн алтан жилд өргүүлсэн бол 2 дуурай багийн уяаж Инкватын амгалан бэрийн хурдан хуулуурын ам хөлөнд дурдаллаа. За 4 дуурай багийн уяаж Амар зээгийн хурдан харуулын айргийн урд дурдалж Хинтээ аймгийн Зэггэр мандал сумын аймгийн алдарт байд Сэгмэдийн хад баатарын хурдан халин үрээ айргийн дөрөв дурдалж Хинтээ аймгийн Жаргал таан сумын уяаж Мөнхсрүүлгийн дөрөвтийн хурдан бороо айргийн дав дотоодоос урдлан ойсон эзэн унсан хүүхэд хаатамчин олныг баясгалаа. За инхүү хурдан соёл насны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шаган лиг гардуулан өглөө. За өнөөдрийн энэ баяр цэнгэл наадмыг бас одоо ивент тэтгэн хамтран зохион байгуулсан ивент тэтгэгчтэй Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын нутгийн удирдлагууд за мөн одоо мөрөн спорт вэшний холбооны хамт олноос дурсгалын зүйл гардуулан өгж одоо баяр хүргэж талархал илэрхийлж байгааг одоо үзэгч та бүхэн харалаа. За мөн одоо Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын нэр өхий одоо уяажтад бас Монголын мөрөн спорт вэшний холбооны хүндэт өргөмжлөл Монголын мөрөн спорт вэшний холбооны 20 жилийн хүндэт тэмдэг уяачин алдар зэрэг одонгоор шагнаж урамшуулж байгааг үзэгч та бүхэн дэлгэн харж байна. Хинтээ аймгийн дэлгэр хаан сум их эзэн Чингис хааны үлгийн нутаг Монгол төрийн голомт нутаг хэрлэнгийн хөдөө аралд Хинтээ аймгийн баруун бүсийн наадмыг бид хавар зохион байгуулахаар төлөвлөсөн ч цаг үеийн байдлаас болж хойшлуулсан. За тэгээ ардын хувьсгалын 96 жил дэлгэр хаан сум байгуулагдсны 86 жилийнхээ ойтой хамтдан зохион байгуулж бүсийн уралдаанаа амжилттай сайхан зохион байгуулж байна. За манай өнөөдрийн цах уралдаанд олон сайхан газраас олон сайхан хурдан хөлгүүд ирж оролцож байна. За бид азраг ихнаас соёолонгийнхоо төрүүг бол одоо бид нутагтаа авилдээж нутгийн одоо уяачдын маань нөөрөх хөдөлмөрийн хүчинд манай нутгийн морд бүх төрүүгээ авч чадлаа. Тэгээд үүнд бол дэлгэр хаан сумынхаа нийт ард түмний нэрийн өмнөөс застрагын хувьд баяртай байна. Бид 1996 оны анхны сая тэргийн наадмыг манад өвөл зохион байгуулж байсан. Үүнээс хойш 20 гаруй жилийн дараа дэлгэр хаан нутагтаа бүсийн уралдааныг бид амжилттай зохион байгуулж байна. Ингээд ардын хувьсгалын 96 жилийн дэлгэр хаан сумын 86 жилийн нийт одоо Монгол эх орныхоо өнцөг болон бүр цугаа монголчуудаа сайхан наадаарай гэж хүсье өрөөё. Ингээд Хинтээ аймгийн дэлгэр хаан сум их эзэн Чингис хааны үлгийн нутаг хэрлэнгийн хөдөө арлаас та бүхэндээ баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлж байна. За ингээд манай Хинтээ аймгийн бүх Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын бүх эндээс төрж өгсөн бүх хүмүүстээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Тэгээд Чингисийн хөдөө арал гэдэг энэ сайхан газараа энэ олон жилийн дараа бас бүсийн наадмыг авлаа. Бүсийн наадмыг авч амжилттай зохион байгууллаа. За баяр наадам их сайхан боллоо. Баяр наадмын комисс сайн ажиллаа. За энэ хөрхөм үзэгч та бүхэндээ Төмний студийн уран бүтээлч хамт олон их эзэн мөг Чингис хааны авраг үлгийн нутаг Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын хэрлэнгийн хөдөө арал зохион байгуулагдсан. Дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөдөө арлын хөрсөн дээр тэнцсэн хүлэг болгоно шандастай байж бүхийн сүрэн хорийн босоо хэр азраг нь хан Хинтээ нутагтаа эргэн нэрх болтугай.